Сайн байцгаана уу эрхэм үзэгчтэй. Монголын үндэсний малчин телевизээс бэлтгэн хүргэдэг сэтгүүлчийн төмөлт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа дуу хуурын үлгийн нутаг Дундгов аймаг тэр дундаа айраг найргийн үлгий болсон 3 сайхан сумаас үзэгч та бүхэндээ хүргэхэд бэлэн боллоо. 3 сайхан сумыг 30 сум нэртэй байсныг 1924 онд 3 сайхан сум болгон нэрийг нь өөрчилж цагаан хушууны 30 жасын суурин дээр анх байгуулж байжээ. 1952 онд тус газраас нүүн одоогийн Чингин суугантад суурьсан байна. Энэ цаг үеэс 3 сайхан сумын хөгжил цэцэглэлт бүтээн байгуулалт эхэлсэн түүхтэй. 3 сайхан сумын түүхэн 95 жилийн их бүтээн байгуулалт өрнөсний 5 жилийн ойгоо эл өдрүүдэд тэмдэглэн баяр наадмаа зохион байгуулж байгаа 3 сайханчууд Монгол улсын ерөнхийлөгчийн зэрлэгээр төрийн дээд алтан гац содонгоор шагнагдаж баяр дээрээ баяр нэмлээ. Ард иргэдийнхэн оролцоотой хөгжил цэцэглэлт бүтээн байгуулалтаа өрнүүлж жишг сумын хэмжээнд хөгжиж чадсан 3 сайхан сумыг Монгол улсын өнцөг улам бүрээс зорин өч туршлага солилцох сумдын ард иргэд удирдлагууд олон билээ. Ийхүү үзэгч та бүхэндээ Дундгов аймгийн 3 сайхан сумын түүхэн 95 жилийн их бүтээн байгуулалт өрнөсний 5 жил төрийн дэд алтан гац содонгийн медалга наадмыг Монголын үндэсний малчин телевизийн уран бүтээлчид бид бүхэн бүрэн ихээр нь хүргэхэд бэлэн боллоо. Тэнгэрийн багцсан чулуун сүмбэр хайрхан ханхроо цуутай их газрын чулуу халах Монголын нутаг толгой 3 сайхан хаанаас ч харсан үсгэлэнтэй миний 3 сайхан таван гушуумадын амар жаргал энгийн орон тавлин заяаны харгууд эхэж хөтөлсөн нутаг үүдэн усан тэнгэрийн доорх андин диваачин үрдмөнхийн жаргалтай миний 3 сайхан 3 сайхан сумын Ярвалдарт түүхт 95 жилийн он баярын хурал инхүү гүн хүндэтгэлтэйгээр эхэлж байна. Баярын хурдыг нээж баяр үлдэж өгөх нөхмэн сумын ритийн хурдын дараагаа Сүпа арчхан Сүпатар таныг хүндэтгэлийн тайзнаа өрн зарж байна. Өнөөдөр манай нутагт нэг түүхэн үйл явдал тохиолж байна. 95 жилийн түүхтэй садаг түүхтэй их бүтээн байгуулалтын ажил эхлээд 5 жил болж байгаа 3 сайхан сумыг төр засаг өндөрөөр нь үлж өнөөдөр төрийн дэд одон медалаар шагнахаар болжээ. 3 сайханчууд 3 сайханчууд сэтгэл нэгтэй зүтгэл нэгтэй байвал одоо амжилт бүтээл гаргаж болдгийг гэдгийг харуулсан. Энэхүү амжилт бүтээлийн өшөө олон суманд үлгэр жишээ болж цаашид улс орныхоо хөгжил цэцгэлтэнд улам их хөрнөмөр оруулаарай гэж энэхүү одон медалыг хүргүүлсэн байна. Ингээд энэхүү өндөр одон медалыг хүлээж авах ёслолын үйл ажиллагаа нээснийг мэдэгдэе. Дугаар 79363 Дундгов аймгийн 3 сайхан сум Монгол улсын ерөнхийлөгчийн 2019 оны 7 дугаар сарын 2-ны өдрийн 123 дугаар зарилгаар алтан гац содонгоор шагнагдсан тул энэхүү батламжийг олгов Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга Улаанбаатар хот ингээд та бүхэн улсын хурлын гишүүн хатагтай зэн наран туяа таныг урьж байна.
баяр төлөвлөхийн ирж болон цугларсан нийт 3 сайхан сумынхаа ард иргэд ах дүүс та бүхэндээ энэ оройн халуун мэндийг төшүүлье. Тэгээд та бүхэн маань Монгол орны хөдөөгийн хөгжлийг түүчээлж төрлөх сайхан сумаа 5 жилийнхаа уйггүй хөдөлмөрийн үр дүнд орчин үеийн хөдөөгийн сум суурин ямар байж хөгжиж чадах энэ жишг загварыг харуулж бүтээлч хөдөлмөрөөрөө энэхүү төрийнхөө өндөр шагналаар шагнагдах болцлоо хангасан хүмүүсээ ийм учраас Монгол улсын ерөнхийлөгчийн нэрийн өмнөөс хуваалцаа та бүхэнд алтан гац одонгоор шагнуулсанд чин сэтгэлийн баяр хүргэж аз жаргал эрүүлийн амжилт бүтээлийг хүсэн өрөөё. Доктортой хөгжлийн бодлогоо батлаад 4 жил болж байна. Монголын хөгжлийн ирээдүйн чиг бол зөвхөн уул уурхай аж үйлдвэрийн салбар биш. Хөдөөгийн малчтын өрх гэрийн үйлдвэрлэлийн гол зам болсон мал аж ахуйн боловсруулах үйлдвэр, хөдөө аж ахуйн салбарууд бидний хөгжлийн тэргүүлэх салбар юм аа. Хөдөөгийн ард иргэд маань малаа малж, тариагаа тарьж, Монгол улсын эдийн засгийн хөгжлийн нийт дотоодын нийт бүтээгдэхүүнд 10 орчим хувийг нийцсэн ийм их баялаг хөдөлмөрөөр улс орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа хүмүүсээ. Тийм учраас байгаа газараа суугаа тусгандаа төрлөх сумдаа Улаанбаатарын жишгээр орчин үеийн хотын жишгээр амьдарч болох энэ сайхан жишг загварыг гаргасан та бүхнээр бахархаж Монгол улсын олон сум энэ жимээр хөгжлийнхаа чиг баримжааг гаргаж цаашдаа сум орон нутгаа төлөвлөж хөгжүүлж байгаагийн нэг нь манай Завхан аймгийн Алдархан сум аа. Та бүхэн мэдж байгаа би Завхан аймгийн Алдархан сумаас сонгогдсон улсын хурлын гишүүн Завхан аймгаас сонгогдсон. Алдархан сум маань Завхан аймгийнхаа аж үйлдвэрийн бүс бодлогоод та бүгдийн яг энэ гаргасан жимээр төлөвлөлтөө хийж өнөөдөр ажиллаа эхлүүлээд байна. Та бүхтэй суралцах, судлах ариун маш олон зүйл байгаа. Тэгээ ариун их туршлагаасаа манай сумынханд бас дахиад та бүхний араас хөгжих гэж байгаа Заамал сумын ард иргэдэд, Хөсгөл сумын Эрдэнэ болгон сумын ард иргэдэд, Завхан Архангай аймгийн Эрдэнэ Мандас сумын ард иргэдэд та бүхэн өөрсдийнхөө энэ туршлагаас бас хуваалцаарай. За та бүхэнд баяр наадмын халуун мэндийг хүргье. Шинээр дуудуулах нэртэй болж байгаа Алтан гац одонд 3 сайхан чууд гэж дуудуулах нэртэй болж байгаа дахин баяр хүргье. Маш хүндэлтэй, хариуцлагатай ийм авахтай нэртэй болж байна. Тийм учраас энэ хүндэлтэй, хариуцлагатай нэрийг дааж явах, цаашдаа улам их ажиллах хөдөлмөрлөхийг шаардлагатай болж байна. Энэ бүхнийг бүгдээрээ та бүхэн маань дотроо бодоод суусгаж байгаа гэж найдаж байна. Эрдэнэ гурван сайханчууд та бүхэндээ энэ өдрийн түмэн амар амгалан айлтгая. Ингээд бидний гурван сайхан өмнөө Алтан гац одонд гурван сайхан сум гэдэг ийм хүндэтгэлтэй нэртэй боллоо. Үүнээс хойш бид бол зүгээр гурван сайхан сумын иргэн биш, Алтан гац гурван сайхан сумын иргэн болсон учраас бүгдээрээ урд урдын хийж байсан ажлаа олон мэдрэхтэй, олон ард иргэдээр олон санаа нэгдэж, олон өшөө хөгжихийн төлөө бүгдээрээ чин сэтгэлтэй хамтарч ажиллахад миний урд бэлэн байгаа. Ингээд бүгдээрээ гурван сайхан сумаа хөгжүүлж Алтан гац сатангийн дараа авдаг хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн 5 жилийн дараа 100 жилийн хойгоор авахын төлөө бүгдээрээ малчтан малаа төрийн албаа агч өөрийнхөө оногдсон ажиллаа хамгийн жишг сум гэж ямар байдгийг, жишг сумын хөдөлмөрчид малчид, жишг сумын төрийн албаа агчид ямар байдгийг гэдгийг үзүүлэхийн төлөө бүгдээрээ хамтран ажилланаа. Ингээд та бүхэндээ сайхан баярлалаа гэж ярая.
газрын чулуу халах Монголын нутаг холбоо гурван хайрхан хаанаас ч гарсан үзгэлэнтэй миний гурван сайхан чулуун шавалтай судар дэлгэж тавьсан үзэмж чуулсан модод ярилсан их газрын чулуунд ургамал цэцэг алсан мэндийн зэнхэр нутаг удсан Монголын зүрхэн чимэг миний гурван сайхан шамдас хурдан хөдгүүд гингон донд жавхаажин шагаан тормын ухаа асрын цацаг дэрвүүлэн Монгол наадам ёслол төгөлдөр эхлэх гэж байна. Морин сайвар сэвшээ айстан сэвшиж байна. аралбай тайвчууд газар хотцоодон нэвч асар мэрэгэн харваачд сурын тал байгуулахай Монгол наадам ёслол төгөлдөр эхлэх гэж байна. Морин хуурын айлгуу тэнгэр аргадан уянгаж байна. Адуун сүрэг бичсэн тэнүн дэлгэр нутаг ард заман жаргалтай унган хонгор нутаг алтан ээлт нарны эвэр тэнүн өлгий ад жаргалын гэгээ миний гурван сайхан таван шуумадын амар жаргалын гин орон тавдан заяаны харгууд эхэж хөтөлсөн нутаг үүс нуусан тэнгэрийн доорх амьдын дэваачин үрд мөнхийн жаргалтай миний гурван сайхан Эрхэт Монгол орны тэнгэрийн алтан шигтгээ эрдэнсийн өлгий болсон миний сайхан нутаг эзэн болсон бидний насан төршин бахархал энх мөнхийн гэгээ миний гурван сайхан баранзад тэнгэрийн доор дэндүү жаргалын өлгий баялагын охсон миний сайхан нутаг мадарч мантын мэрэгдэл холбоо гурван хайрхан баяр жаргалын гэгээ миний гурван сайхан Орон хорийн шиг яруу тансаг уянгадаг удамд хордон хөлгүүд нь өгшил татаад хорддог уулас тал хоссон ийм сайхан нутаг уянгын зинхэр өжин миний гурван сайхан Уртын дууны шуранхай улам зэхэр уянгалдаг уран зэнхэр зэрэглээ газраар нуурхан зэлэлдэг цэцгсэн зэнхэр хүнди тийм сайхан нутаг цэцэд мэрэгдийн өлгий миний гурван сайхан шамдас хордон хөлгүүд гингон дунд жавхаажин шагаан тойрмын уухай асрын цацаг дэрвүүлэн Монгол наадам ёслол төгөлдөр эхлэх гэж байна. Морин сайвар сэвшээ айстан сэвшиж байна. аралбай тайвчууд газар хотцоодон нэвж асар мэрэгэн харваачд сурын тал байгуулахайж Монгол наадам ёслол төгөлдөр эхлэх гэж байна. Морин хуурын айлгуу тэнгэр аргадан уянгаж байна. Хөдөө хэрийн тэнүнд хөгжил дэвшлэр мандаж хөх Монголын нутагтан алдар суугаа мандуулсан асрал төрдөө мөндүүлэн хишиг буйнаар ундарч алтан гадас одонгоор анзал тугаан нэлаасан Эдгээр зооны түүхэнд жишг сум аргадч их Монголын нутагтан нэр аврам өгсөн ардын төрдөө мөндөөж хөгжил дэвшлэр гайхуулсан алтан гадас одонгоор анзал тугаан мандуулсан их түүхийн ундраг гурван сайхан сумын эрдэнэс баялагын өлгий гурван сайхан сумын байгуулсан гавьяатай гурван сайхан сумын баяр цэнгэл наадам инхүү эхлэх гэж байна. Судрах шашнарт мөнгөрсөн гурван сайхан сумын суу атраг мандуулсан гурван сайхан сумын алтан гадас одонтой гурван сайхан сумын ардын цэнгэл наадам инхүү эхлэх гэж байна. Одоо ингээд алтан гадас одонд гурван сайхан сумын түүхт 95 жил бүтээн байгуулалтын 5 жилийн өн их баяр цэнгэл наадмыг нээж гурван сайхан сумын засаг дарга ноён Лочгийн өнзий бат таныг бүр асрын өмнө хүндэтгэлтэйгээр өрн задъя. Эдмүндэд гурван сайханчууд та бүхэндээ энэ өглөөний халуун баяр хүргэе. Гурван сайхан сум
ажлынхаа их амжилтаар өнөөдөр алтан гад содон төрийнхөө чагнал алтан гад содон хөрдөж одоо ахныхаа наадмыг хийх гэж байна. Ингээ та бүхэндээ сайхан наадмыг өрөөж энэ өдрийн наадмаар нэслэг мэдгдээ. Та бүхэндээ өрөөлөг гацлах сайхан мэдгдээ өрөөж. Номт мэрэгэн өгдөөс өдгөө биднээ үлэгдсэн. Ногоолонд хил аяхнаар нор банзаттай шунхайлсан. Урдын сайхан дууны эрхмийн дайд шүтэн ойхон замбоо твийн наран мөнхтөлгүйгээр хандах батугай. Боород гэтэцэс буян хурайхан үлдсэн. Боород гэтэцэгээр албатай шунхайлсан. Учир мөнхийн мэрэгдээ эрхмийн дайд шүтэн урдын дуу ойхон замбоо твийн Монголын урдын дуу ойхон замбоо твийн урдын дуучид талбайд гурван сайхан сумын засаг даргын тамгын газрын хамт олон жигсэн орж ирж байна. Засаг даргын орлогч, тамгын газрын дарга, нийгмийн бодлогын ажилтан, байгаль орчны байцаагч, эрүүл мэндийн мэрэгжилтэн, санхүүгийн албаны баг, төрийн сангийн мэрэгжилтэн, нягтлан мудагч 2, архивч, бичиг хэргийн эрхлэгч, нярав, улсын бүртгэгч, нийгмийн даатгалын байцаагч, татварын байцаагч, газрын даамал, 5 багийн засаг дарга гэсэн бүрэлдэхүүнтэй хөдөө орон нутагт төрийн үйлчилгээ үзүүлж байна. Гурван сайхан сумын ерөнхий боловсролын сургууль анх 1940 онд цагаан хошуугих газар осор захиралтай 22 сурагчтай анхны баг сургууль байгуулагдаж байжээ. 1940-оос 1975 он хүртэл баг сургууль, 1975-аас 1976 онд 7 жилийн сургууль, 1976-аас 2006 онд 8 жилийн сургууль, 2006-аас 2015 онд 9 жилийн сургууль, 2015 оноос 12 жилийн бүрэн дунд сургууль болон үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр 312 суралцагч, 43 багш ажилтнтай, дотор байранда 62 хүүхэдтэйгээр сургалтын үйл ажиллагаа явуулж байна. Багшлах боловсон хүчин, сурлага, урлаг спорт орон аймагтаа манлайлдаг төдийгүй 2014 онд аймгийн тэргүүний сургууль болж байжээ.
байд гурван сайхан сумын цэцэрлэгийн хамт олон орж ирж байна. Багш ажилчин 18 хүний бүрэлдэхүүнтэй 4 бүлэгт сургуулийн өмнөх боловсролын үйл ажиллагаа явуулж байна. Гурван сайхан сумын эрүүл мэндийн төвийн хамт олон 2018 онд үйл ажиллагаагаараа аймагтаа 3 дугаар байр, эрүүл мэндийг дэмжих жилийн хүрээнд ажиллаараа аймагтаа тэргүүн байр, 2019 онд аймгийн мэрэгжлийн хяналтын газрын манлайлагч байгууллагаар өргөмжлөгдсөн эвсэг нийтч тэргүүний хамт олон. Гурван сайхан сумын соёлын төвийн хамт олон 1956 онд Улаанбулан нэртэйгээр байгуулагдаж 1996 оноос номын санчийн оронтой нэмэгдэж 5 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж эхэлсэн. 1968 онд улсын хөрөнгө оруулалтаар одоогийн шинэ байр баригдаж ашиглалтанд орсон байна. (1959 онд Тал улаан гэдэг газар Дэрсэн ус баг анх төвлөрч байжээ. Дэрсэн ус баг нь 177 өрхийн 515 хүн амтай, 84,700 толгой малтай, дэлгэр хайрхан, буянт хайрхан, яшлын уул, морьт хайрхан зэрэг байгалийн үтсгэлэнт газруудтай. Гурван сайхан баг нь 1924 онд сум байгуулагдсан тэр үеийн засаг захиргааны нэгж болох 10-т хортийн өрхийн зохион байгуулалтаас эхлээд хуучнаар 2, 3, 6 дугаар багийн нутаг дэвсгэрт өрхийн малыг нэгтгэн гурван сайхан багийг 1959 онд байгуулсан төвхтэй. Сумын төвөөсөө 30 км-т байрлах олон овоо гэдэг газар багийн төв байрладаг. 164 мянган га газар нь улсын тусгай хамгаалтанд орсон тус баг нь 3 булаг нөмрөлсөн баруун хайрхан, дунд хайрхан, зүүн хайрхан гэх үсгэлэнт газар байрладаг. 2018 оны жилийн эцсийн мал тооллогоор 121 өрхийн 393 хүн ам, 61600 толгой мал тоологдсон байна.
1924 онд сум байгуулагдсан тэр үеийн засаг захиргааны анхан шатны нэгжид хамаарагдаж 1961 онд чулуут баригад болж анхны дараагаар пагмын даш чанц, тоо бүртгэгч хандын чулуу, хорлын мөнх тогоо, малын эмч, ашийн жасраа, аж ахуй жижигэн хорлын равжих, аагент мянганы тавхаа нарын албан хаагчд байжээ. Энэ хугацаанд яачлын дондуу ахлагчтай 2000 адуутай зүүн төлөө баригад, төмрийн шоно ахлагчтай 2000 адуутай баруун төлөө баригад, даржаагийн дамп цэрэн ахлагчтай 1000 хүрийн төлөө баригадын суурьуудыг зохион байгуулж иржээ. Тос баг нь аймгийн төвөөс 70 км, сумын төвөөс 30 км турших хавтгай чулуут гэдэг газар байрлалдаг. 2018 оны жилийн эцсийн малт тооллогоор 137 өрхийн 431 хүн ам, 67800 толгой мал үлдсэн байна.
За эрхэм нүд үзэгчдээ Дундгой аймгийн Гурван сайхан сумын 95 жилээ. За төвтөн байгуулт хийгдсэний 5 жилээ. За Алтан газ содонгоор мялалгсны энэ баяр наадмын Атун сэргийн маллаа болсон хурдан газрын уралдаанд бүртгэгдсэн хорц хурдан үлгүүд 16 дээрээс нэгэн зэрэг сайхан иргэсэн байна. За өнгөн дээр нэг халтар хээр азраг гараад ирсэн байна. Дундгой аймгийн Гурван сайхан сумын сайхны хурд мөрийн спорт баяртай холбооны тэргүүн Пүрийн отхон дэлгэрийн одоо хурдан халтар азраг гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн түнчлэг нэг хээр азраг нэг энэ бөн азрагны дундуур гараад ирсэн одоо уршилж байна. Цагаан дэлгэр сумын яаж мөнгө тогтын одоо хурдан хээр азраг бол гараад ирсэн байгаа харагдаж байна. Дашнымын онгор азраг Дундгой аймгийн Гурван сайхан сумын яаж дашнымын онгор азраг 2-3-ын бөөрөн дээр цэнхэр цэжин мэт онгор азраг гараад ирсэн байна. За ингээд одоо үзүүрийн 10 азраг бол одоо дарын азрагнууд бас нэлээд одоо холдох шинжтэй болоод гараад ирсэн. За ер нь бол ямар ч байсан одоо ингээд сул одоо амархан задарч байгаа юм шиг байна. За ингээд Дундгой аймгийн Гурван сайхан сумын сайхны хурд мөрийн спорт баяртай холбооны Пүрийн одоо отхон дэлгэрийн одоо холдон халтар азрыг бол одоо манай уяачид одоо наадамчин гэж одоо надаар хэлүүлэхгүй сайн мэдэж байгаа да. Дундгой аймгийн өндөр шил сумын шуураагийн нар мандхан одоо унган одоо гэдэг аргагүй одоо Дундгой аймгийн шил адууны одоо өгшөлтэй ийм хурдан хүлэг. За аймгийнхан баруун зүүн бүсийн уралдаанд бас айрагдад төрүүлж байсан. За мөн одоо сум орон нутгийн чанартай олон наадамд бас айрагдад төрүүлж байсан. Дундгой аймгийн үлзий сумын Шарвын Зэрэгт Баатар гэдэг уяачид одоо уяа сойлгон тааралдан оёж шурдлуулдаг лээ. За ингээд одоо хоёр дээр болохоор Дундгой аймгийн Гурван сайхан сум ээж Ташнымын онгор гэдэг азраг гараад ирсэн байгаа. Мөн одоо бас Дундгой аймгийн цагаан дэлгэр сум ээж мөнгө тогтын хээр гэдэг одоо бас цуута хордоо хээр азраг бол одоо энэ баяр наадмын одоо хурдан газруудын өнгөн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За 211 дугаартай Говьсөнбөр аймгийн Сөмбөр сумын уяаж Бачиргалын одоо хурдан шарга одоо азраг бол одоо энэ азруудын ар дээр гараад ирсэн зүтгэж байгаа харагдаж байна. За ингээд одоо бас нэлээ өмнөх азар урдлын азрууд бол одоо бөөндөө бол нэлээд одоо зул задрахгүй л одоо нэгэн одоо тавьж өгөхгүй одоо сайхан одоо уршилж харагдаж байна. За гэхдээ бол одоо яг үзүүрийн азрууд бол ярах айхан аргагүй одоо бас энэ говь нутагтаа одоо хордолдог ийм сайхан одоо хурдан үлгүүд бас ямар ч гэсэн хурдан азрын уралдааны өнгөн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд хоёр үзүүрийн азрууд дээр нэг хадган үзүүчтэй нэг хээр азраг гараад ирсэн одоо уршилж байна үзэгчтэй. Дундгой аймгийн Гурван сайхан говь огтой сумын уяаж оюун сувдын ууган баатрин одоо хурдан хээр азраг одоо асмгараад ирсэн байна да. За энэ одоо сумын алдарт уяаж Монгол улсын алдарт уяаж журнааны төвдөнгийн унган адуу гэж яригддаг баха. Энэ одоо хээр азраг. За ингээд одоо шар азраг гараад ирсэн байгаа. Энэ шар азраг бол одоо Говьсөнбөр аймгийн Сөмбөр сумын уяаж Бачиргалын шарга гэдэг одоо азраг бол ямар үзүүрийн азруудаар гараад ирсэн байгаа харагдаж байна. За одоо ингээд үзүүрийн одоо азруудын ардал дээр явж байгаа одоо азруудаар сумын уяаж аюушийн одоо халтар азраг гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ дундуур явж байгаа азруудыг одоо манай зурлаач харуулж байгаа. Үзүүрийн азрууд бол одоо нэлээд сэрхэн болоод энэ азруудын урд дээр одоо яваад байгаа. За ингээд одоо үзүүрийн азруудыг харуулах хэрэгтэй байна да. Ер нь бол одоо үзүүрийн азрууд нэлээд одоо зүтгээд гараа ивсэн. За Дундгой аймаг төдийгөө өмнө говьг өөр ханга аймгийн урдлын сумдуудын одоо бас баяр наадам тогтмол одоо сайн уралддаг ийм л азрууд гараад ирсэн байгаа. За 017 дугаартай халтар азраг 7 дээр гараад ирсэн байгаа. Энэ жижигхэн одоо халтар азраг гараад ирсэн урагшилж байгаа үзэгчтэй 7 дээр гараад ирсэн. Энэ Дундгой аймгийн өндөр шил сумын Пүрэв дүүгийн ган төмөр гэж одоо сумын алдартай гэж уралдуулдаг халтар азраг 7 дээр гараад ирсэн одоо уршилж байна үзэгчтэй. За энэ Дундгойн одоо зүүн бүсийн уралдаанд нэг удаа төрүүлж байсан одоо азраг да. За түүний уралдаар шарга азраг Бачиргалын шарга азраг гараад ирсэн байгаа. За одоо ингээд одоо үзүүрийн дөрвөн азраг бол дарын азраас сэрхэн болсон байна. Ногоон цэжимнэтэй ногоон густаа тунцсан халтар хээр азраг гарсан цагаас энэ баяр наадмын хурдан одоо азрын уралдаанд хөдөлж хурдж байгаа. Дундгой аймгийн Гурван сайхан сумын уяаж Пүрэв отхон дэлгэрийн одоо хурдан одоо азраг гараад ирсэн байгаа бол цагаан дэлгэр сумж мөнгө тогтгийн хээр азраг одоо энэ дундуудаа гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн говь огтой сумын уяаж ууган баатрин одоо 120 дугаартай энэ хадган үзүүчтэй хээр азраг бас одоо энэ үзүүрийн азруудаар гараад ирсэн. За ингээд одоо энэ азрууд оюун сувдын ууган баатрин хог хээр гэдэг азраг бол бас одоо хурдан азраг. За ингээд одоо энэ үзүүрийн 6 азраг бол дарын азрууд бас нэлээд сэрхэн болсон. Барагч одоо хардын азрууд давхуулгараг бол одоо ингэж холдож байгаа харагдаж байна. За ингээд 017 дугаартай халтар азрагчин хар азрагчин араас төмөөсөр гоод одоо бүр 2 руу ороод ирлээ дээ. За энэ 2 дээр ороод ирсэн жижигхэн халтар азраг болохтой зэрэг Дундгой аймгийн өндөр шил сумын уяаж Пүрэв дүүгийн ган төмөр сумын алдарт уяаж Пүрэв дүүгийн ган төмөрийн одоо хурдан халтар азраг 2 дээр гараад ирсэн. За 3 дээр болохтой зэрэг Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын уяаж мөнх тогтгийн хээр азраг 4 дээр Дундгой аймгийн Ухтаа сумын уяаж оюун сувдын ууган баатрин одоо хурдан хээр азраг. За ингээд одоо энэ азрууд бол одоо ингээд нэлээд зүтгэцэн одоо уршилж байгаа зүгчтэй. Дундгой аймгийн үлзий сумын уяаж Дашвалбарын соёлын одоо зээр азраг бол араас одоо энэ азруудын арал дээр зүтгээтэй явна лээ. За хөнгөлцсөн одоо уршилж байгаа Дундгой аймгийн Гурван сайхан сумын аймгийн алдарт уяаж сайхны хурд мөрийн спорт баяртай холбооны тэргүүн Пүрийн отхон дэлгэрийн хар азраг бол одоо аймгийнхаа 97 жилийн баяр наадамд одоо төрүүлж байсан.
За аймгийнхаа зүүн бүсийн төрөв, за мандлын хурд одоо морин одоо төрөв аймгийн одоо шигшмэл хурд гэж одоо жил болгон зохион байгуулдаг хаврын бүсийн уралдаанд одоо 2 удаа ус төрүүлж одоо хайрагдж байсан гэдээ ярих юм бол одоо аргагүй одоо урд азраг өнөөдрийн баяр наадмын хурдан газрын уралдааныг одоо хөдөлсөн маргачгүй одоо өнөөдрийн баяр наадмын төрүүгээр тодорхой нь бол тодорхой болоод одоо урагшилж байна. Хүүхэд бол нэлээд татаатай сайхан гаргаж ирээд дарцсан байгаа. За 2 дээр дахь дунд аймгийн өндөр шийдвэр мэж Пүрэв дүүгийн ган сумын галдар тойж Пүрэв дүүгийн гандамрын одоо хурдан жижигхэн галдар азар гараад ирсэн. Мөн л одоо аймгийнхаа зүүн бүст одоо 2017 оны зүүн бүст одоо ус одоо төрүүлж байсан санагдаж байна. За мөн одоо дунд аймгийн өндөр шийдвэр сумын галдар тойж Пүрэв дүүгийн инх сайхны одоо хурдан загад азар одоо хараа зүтгэж байсан. За энэхүү эрхэмнүүд үзэгчтэй энэ баяр наадмын хурдан одоо азраг барианд орж ирэхэд дунд аймгийн 3 сайхан сумын 3 сайхны урд морин спорт баярт холбооны тэргүүм Пүрэвийн отгон дэлгэрийн одоо хурдан хээр азраг төрүүллээ. За амун үзүүн дээр Пүрэв давгийн ган төмрийн өндөр шилийн одоо халдар азраг амун үзүүнд одоо хурдсан бол за 3 дээр араас зүтгээд дунд аймгийн өндөр шилийн сумын алдар тойж Пүрэв давгийн инх сайхны загад азраг одоо хурдаллаа. 4 дээр болохтой зэрэг Төвдөнгийн одоо унган адуу оюун сувдын ууган баярын хайр азраг одоо гарсан цагаас өнгөн дээр удаж хайргийн 4 удаа хурдаллаа. За ингээд эхний 4 азар бол ари азруусан нэлээд зүтгээтэй орсон. За 5 дээр зэр азраг орж иж байгаа юм. Дунд аймгийн үлцээс түгэж ташуулбарын соёлын зэр азраг одоо хайргийн 5 удаа хурдаллаа. За ардтал дээр нь одоо савдар азраг мөн одоо сараас одоо зүтгэж одоо орж иж байгаа юм байна. За ингээд одоо говь сүмэр үеэс бачралын шар азраг одоо орж ивж байгаа харагдаж байна. За мөн одоо бас өнгөн дээр зан цагаан тэрс мөнгө татгын хэрэг азрагуудыг 7-8 буцаар одоо хурдалж ах шиг боллоо. За ингээд одоо үзүүрийн газруудын уралдаан нэлээд сайхан боллоо. Сайхны 3 сайхан сумж ташнимын одоо хонгор азраг бас нэг 10-аад бүрэн дээр одоо хурдалж ах шиг боллоо доо. Түүх гурван сайхан сумынхаа 95 жил дадлагаад үргэлжлүүлсэн
За баяр хүргэе. За сайхан байна. Төрлөх нутаг 3 сайхан суманд ирж азраг төрүүллээ. Миний назраг 3 сайхан сумынхаа нэрийг байн гаргаж явдаг. Ийм л хурдан азраг да. Ингээд Мөчнийхэн талаар энэ өндөршил сумын шуураагийн нар мандах гэж сайхан найзын маань унгаа адуу. Тэгээд найзынхаа унгаа адуугаар аймаг бүсийн наадмуудаас 3 төрөө 3 хайр хүртэл байна. За энэ өдрүүдэд наадмаа зохион байгуулж байгаа нутгийн зоолон дорн сайхан мэнчилгээд дэвшв. Тэгээ ер нь энэ нутаг усны маань манай 3 сайхан сумын хөдөлмөрт ард том нэг маань үнэлж төрөлцгөөс бас алтан гац содонгоор шагналаа. Тэгээд алтан гац содонтой 3 сайхан сумын засаг дарга болон түүний удирдлагууд мөн одоо нутгийн зан олондоо сайхан наадаараа өргөнлөгөр сайхан наадаараа гэж хүсье. Тэгээд одоо миний энэ хэр азаргыг уйж сойдог бас хайрлж нүдний зүсгэмд хайрлж явдаг Шаргын Зөрөгт Баатар гэж Улзийч сумын харьяат сайхан найз маань байдаг. Тэгээд тэдний гэр бүл өр хүүхэд бүгдээрээ одоо хүүхэд нь миний морийг унаад ингээд явж байдаг. Ингээд би тэр найз нартаа бүгдээрэнд нь маш их хайртай. Тэгээд бүгдээрэнд нь их баярлж явдаг шүү гэдгийг бас энэ зөвшөөрөг ашиглая хэлье. За баяр хүргэе. За баярлалаа. За үзэгчдөндөө өөрийгөө сайхан танилцуулъя. За би Дундгой аймгийн Говь хотоос сумын алдарт байж байгаа хүн байна. За. За Сумын хүүхэд 95 жил юм. За миний өөр азар Монгол улсын алдарт байж Чунайн төвдөн гэж хүн байдаг. Тэрний манай хонгорын төлөхийн төлдөө. За өнөөдрийн наадмын талаар сэтгэлээ. За өнөөдөр их сайхан наадам боллоо. Бороо сайхан шороо тоосгүй. Тэгээ наадам болсон мөр аригцсан тэг баяртай байна. Дараа чи наадмуудаа хаашаа явж наадаг. За тэгээд энэ наадмаа сонгоо болгож ирсэн өөрийнхөө сумд сайхан оролдсон да. За баяр хүргэе. За баярлалаа. За үзэгчдөндөө өөрийгөө сайхан танилцуулъя. За нэг Дундгой аймгийн дэвшил сумын алдарт байж бүрэн давхар сайхан гэдэг. За бүр газар За энэ бол манай өөрийн унгаан адуугаа. Эцэг тал нэг үйл манай өөрийн шаргаад байгаа аав. Тэгээ их тал нэг үйл нэг зандангийн загал азар гэж тэрний их тал тэрний төрсөн унгаас л гарсан да. Өмнө нь яаж уралдаж яв? Өмнө нь уралдаж байгаагүй энэ битүү азар байна. Дараа чи наадамда хаашаа явж наадаг гэж үү? За мөрнийхөө байцааг харж ажиллах. За сайхан. За баярлалаа сайхан. За баяр хүргэе. За баярлалаа. За өөрийгөө зөвхөн сайхан танилцуулъя. За би Дундгой дэвшил сумын Хүрээдгийн гандамөр гэдэг юм байна. Сумын алдарт. Азрагныхаа удам өгчлийг сайхан танилцуулъя үзэгчтэй. За миний өөрөө азар оногоо азар гоо. Яг талын Жожин гамбот гэдэг үний хурдан бор азрагны өгшөлттэй. Тийм азар байна. Яаж ямар уралдаанууд амжилт гаргаж байв? За агийн хаан зүүн бүс жаргалгийн бүст төрүүлж байсан. Дорноовтай тавуулж байсан. Самдуудын наадмаар нэлээд орсон. Тийм азар байна. За эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ бид өхөн Дундгой аймгийн 3 сайхан сум байгуулагдсны 95 жилийн их бүтээн байгуулалт төрсний 5 жил төрөндөө додон алтан гац содонгоор ялаалгасны одоо баяр наадмын бүрэн эрхээр хүргэж байгаа. За ингээ энэ баяр наадмын хурдан их насны мордуудаа гарааны 6 дээрээс нэгэн зэрэг хэрэгж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За энэ дотор улс бус аймаг гэсэн орон нутгийн чанартай олон наадмуудаас хайрагддаг төрүүлсэн ийм одоо хурц урдан өлүүд одоо бүрдэгдсэн байсан. За Дундгой аймгийн одоо 3 сайхан сум, Дундгой аймгийн одоо өндөр шил сум, за тэгээ Улзий сум, за зэрэгэлтэй олон сумдуудаас гадна за зэрэгэлтэй бас одоо Өвөр хангай аймаг, Өмнөговь аймгийн одоо хурц урдан өлгүүдээс ирж уралдаж тоосоо өргөсөн байлээ. За ингээ их бүтээн байгуулалт өрнөж одоо 5 жил болж за шинэ одоо сумын одоо жишгтэй болж за өнөөдөр одоо бас энэ баяр наадмынхан одоо өдөр алтан гац содонгоор мэлаалагсныхан баяр наадмыг Дундгойгийн одоо 3 сайхан сумынхан маань одоо бас өргөн дэлгэр сайхан одоо тэмдэглэн өнгөрөөсөн. За ингээд одоо хурдан ихний морд одоо дөнгөж ирэнгүү дөнгөн дээр нэг сайхан хээрмөр одоо гараад ирсэн урагшилж байгаа харагдаж байна. За энэ хээрмөр одоо Дундгойгийн 3 сайхан сумын үеаж шаруун лавдэржин одоо хурдан хэр өнгөний мордуудаа гараад нэлээд зүтгээдээ гараа ивцэн урагшилж байгаа бол мөн одоо Дундгойгийн 3 сайхан сумаж Наранбатын зэрдмэр одоо бас ингээд хараад ирсэн байгаа. За ингээ үзүүрийн 3 мордыг одоо харуулж байна. За дөнгөж одоо хурдан ихнээс мордод эргээд одоо 2-3 км явахад үзүүрийн мордуудад нэлээд одоо ширүүхэн гарч ирээд одоо гараад ирсэн байгаа. За 3 дээр цэнхэр каск малгайтай хөвгөнд зулаан цээж биштэй хөрмөр гараад ирсэн. Дундгой аймгийн 3 сайхан сумж Наранбатын зэрдмэр 3 дээр гараад ирсэн бол 2 дээр одоо холмор одоо гараад ирсэн байгаа харагдаж байна үзэгчтэй. За өнгөн дээр болохтой онзор хурдан их насны мордын уралдааныг нэг хармар одоо хөтлөд гараад ирсэн. Дундгой аймгийн Үлзий зэмийн үеаж отгонымын одоо хурдан хармар одоо ингээд Дундгой аймгийн
3 сайхан сум өрсөн байгуулсан 95 жилийн баяр наадмын хурдан их насны морьтой уралдааны хөдөө хүүхэд одоо гаргаж ирээ дардсан байгаа харагдаж байна. За 2 дээр одоо хулмар одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа. За 3 дээр бол хотон зэрэг Дундгой аймгийн 3 сайхан сумаас Наранбатын зэрдмэр 3 дээр гараад ирсэн. Ингээд энэ 3 мөр одоо харийн морьдоодсаа жоохон одоо сэрхэн болоод ингээд хурдан их насны морьтой уралдааны хөдлөөд одоо урагшилсан явж байгаа. За ингээд одоо зэрдмэр одоо сургашгал морьдоо Дундгой аймгийн 3 сайхан сум биш Наранбатын зэрдмэр гэдэг нь бол одоо совоосом овооны дахлаг болон одоо сум орнуудын чанартай олон наадмуудаас хайрагдж ирсэн юм одоо хорцсон үлэг. За 4 дээр одоо хул одоо морь орж ирсэн. Дундгой аймгийн 3 сайхан сумын яаж бүдийн алтан шагагийн одоо хул морь 4 дээр орж ирлээ. Бүдийн алтан шагаа, бүдийн мөнгөн шагаа гэж одоо ах トゥ хоёр одоо сүүлийн зүйлүүд олон сайхан одоо хурцурдан үлгүүдээс хоёр журлуулж байгаа. За 4 дээр болох тон зэрэг хар морь одоорсон 17 дугаар таалмар энэ одоо Дундгой аймгийн Үлзий цүмийн үеч Бацгийн хөрмөр байна. Сайн хүүгийн Бацгийн хөрмөр одоо 5 дээр орж ирлээ үзэгчтэй. Дундгой аймгийн Үлзий цүм алдар одоо яаж Бацгийн сайн хүүгийн Бацгийн одоо хөрмөр орж ирээ. Барагчгүй одоо дөрвөлөө шургаж одоо энэ бүдийн алтан шагагийн одоо хурдан хулмарны зөв талаар нь туулаад дөрвөлөө одоо шургаж байгаа харагдана. За үзүүрийн морьдууд бол нэлээд одоо очтойхон гарч ирээд одоо хурдан их насны морьд уралдааны хөтөлсөн арын морьдууд нэлээд одоо зүтгээд дагарцсан. За арын морьдууд одоо бөөн орж ирж байна. За энэ морьдуудын дор одоо үрэн Дундгой аймгийн Үлзий цүмийн үеж хүндүвийн одоо хурдан одоо хөрмөр одоо орж иж байгаа харагдаж байна. За нэг алагмөр одоо орж иж байна. Дундгой аймгийн Үлзий цүмээ Дундгой аймгийн 3 сайхан сумын яаж Сүхбаатарын алагмөр одоо энэ бөөмөрдүүдийн өнгөн дээр цаатлаа дээр хар газ хамгаалгаа лан чэйж нэмнэттэй хөгд унтсан алагмөр одоо нэглээ зүтгээд орж иж байгаа харагдаж байна. За ягаан цэйж нэмнэттэй хөрмөр одоо энэ Дундгой аймгийн Үлзий цүмээ дашчимцын одоо хүр алзмөр одоо энэ 9-8 багцаан дээр ороод ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо бас нэг зээрдмэр одоо орж ирээд одоо урагшилсан даа үзэгчтэй. Дундгой аймгийн Үлзий цүмийн яаж хориглын одоо саармөр ороод зүтгэж байна. За араас нэг загалмар одоо орж ирсэн. За энэ загалмар Дундгой аймгийн 3 сайхан сумын яаж гомбожвын загалмар одоо 428 дугаартай 11 дээр ордоо орж ирээд ингээд урагшилж байна. За эхний 11 мөрийг одоо та бүхэнд харууллаа. За араас сааралмар одоо орж ирсэн. За энэ 094 дугаартай Үлзий цүмэж хориглын сааралмар 12 дээр орж ирлээ. За араас одоо нөгөө өнгөж уралдаад исэн Дундгой аймгийн 3 сайхан сумын яа шарвын лавдэржийн хөрмөрний хөлн дотроод 14 багцаан дээр ороод ирсэн байгаа юм байна. За одоо ингээд манай зурглаа шурагчлаад одоо үзүүрийн мөрдүүд харуулах байх. Ингээд энэ үеийн наадмын хурдан их насны мөрд уралдааны өнгөн дээр уралдаж байгаа 14 мөрийг одоо та бүхэндээ харууллаа. За одоо ингээд одоо урагшлаад үзүүрийн мөрдүүдийг одоо харуулах байхаа. Энэ үзүүрийн мөрдүүд бол нэлээд одоо очтойхон гарч ирээд одоо урагшлаад гараа ивдсэн. За ингээд 14 дээр тогтоон зэрэг Дундгой аймгийн 3 сайхан сумын үеяж шарвын лавдэржийн хурдан хэрмэр одоо сум орнуудын чанартай наадмуудаас тогтмол сайхан амжилттай оролцдог юмэр одоо хурдан их насны мөрөд уралдааны хөтөөл гарсан бол одоо үзүүр дунд хэсэгтээ жоохон суугаад одоо 14 төрсэн байна. За 13 дээр Дундгой аймгийн 3 сайхан сум Зоригт Баатарын хөрмөр одоо ногоон цээж нүмнэтэй одоо орж байгаа. Одоо дунд нь Үлзийтийн одоо оргилын сааралмар одоо нэг 11 дээр одоо урагшилж байгаа. За одоо ингээд өнгөний нэг 10 мөр болохтой зэрэг нэлээд зүтгээд байгаараа багчгүй одоо бас барагчгүй одоо бөөг нэрсэн юм шиг харагдаж байна. Гэхдээ үзүүрийн 5 мөр бол одоо арын мөрдүүдсээ нэлээд одоо салцсан одоо явж байгаа. За одоо байр байдлыг харуулнаа. Одоо урагшлаад одоо ямархуу одоо байр байлтай мордын хөл ямархуу одоо манай зурлаач одоо харуулахаар одоо урагшилж байна. За загалмар одоо 8-9 борон дээр Дундгой аймгийн 3 сайхан сумын гомбожвын одоо сааралмар одоо 8-9 борон дээр одоо гараад ирсэн бөөмөрдүүдийн ард дээр бол нэлээд зүтгээд одоо сайхан одоо урагшилж байна. За одоо урдлын одоо бөөмөрдүүдийг харуулах байхаа. За одоо ингээд урдлын бөөмөрдүүдийг харуулж байна. 153 дугаартай хэрмэр одоо урагшилж байгаа. За энэ ягаан цээж нэмнэтэй нэг зээлмөр одоо гараад ирсэн. Сүхбаатарын алагмөр одоо гараад ирсэн гэж байгаа. 245 дугаартай Үлзий цүмийн үеж лөндөв дөржин одоо хурдан хөрмөр одоо энэ дундуудаа гараад ирсэн урагшилж байна. За хонгормор одоо урагшилсан гараад ирсэн одоо урагшилж байна. За ингээд одоо энэ мөрдүүд бол одоо үзүүрийн одоо 5 борны араас одоо зүтгээд байна. Улаан цамцтай өгдөгдсөн улаан цээж нэмнэтэй хөрмөр одоо энэ надад мөнгө хүчрэн зээлмөр мөн баха энэ одоо 8 дээр одоо урагшилж одоо 3 Дундгой аймгийн 3 сайхан сумж мөнгө хүчрэн одоо зээлмөр одоо энэ бөөмөрдүүдийн хамгийн наадлаар одоо урагшилж байгаа шиг байна. За ингээд одоо энэ мөрдүүд тогтоон зэрэг үзүүрийн 5 борны ард талаар одоо зүтгээтэй мөрдүүд. Одоо зүрийн 5 өнгөний мөрдүүдийг одоо харуулах байхаа. Ер нь одоо үзүүрийн мөрдүүд бол нэлээд одоо зүтгээтэй гараа ивдсэн байгаа. За Дундгой аймгийн одоо 3 сайхан сум бол хизээнээсэн одоо уулуурхаа өгчсөн. Ер нь бол одоо хөгжил сайтай ийм одоо юм нутаг. За 5 дээр одоо Дундгой аймгийн 3 сайхан сум ээж бүдийн алтан шагагийн холмор одоо урагшилж харагдаж байна. За түүний урал дээр зээрдмэр одоо гараад ирсэн байгаа. 3 сайхан сум ээж Наранбатын зээрдмэр одоо урагшилж байгаа бол түүний урал дээр уртан зэрэг 17 дугаартай Үлзий цүмийн үеж
сайн хүүгийн бат цөхийн хөрмөр одоо 3-4 бөөрөн дээр гараад ирсэн байгаа одоо урагшилж харагдаж байна. За ингээд одоо бат цөхийн хөрмөр одоо энэ 3-4 бөөрөн дээр гараад ирсэн урагшилж байгаа. Түүний ард талаар утаан зэрэг цэнхэр кас малгайтай улбар шар хуцтай өгд унсан зээрдмөр одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. За энэ одоо Дундгой аймгийн 3 сайхан сумаш Наранбатын зээрд гэдэг мөр одоо хурдан ихнээс мөр дөнгөж одоо ирэнгүүл одоо өнгөрөөд гараа явцсан одоо энэ энэ 3 мөр одоо ингээд өнгөний одоо мөрний араас одоо урагшилж байна. Одоо ингээд үзүүрийн мөр бол нэлээд одоо хол тасарсан байгаа харагдаж байна да. Ерөнчгөө баргалжгүй нэг 100 метрийн дасартай дасарсан байгаа харагдаж байна да. Дундгой аймгийн үлзийцмийн аймгийн алдар туяач отхон намын одоо хурдан хар хөрмөр одоо ингээд энэ баяр наадмын хурдан их насын мөр дууралдааныг хөдлөөд нэлээд одоо холдсон барай одоо үнэндээ нэлээд дөгцсөн байгаа баг үзэгчтэй. За ингээд одоо энэ арын мордууд бол одоо ингээд үзүүрийн мөр дээр очиж уралдахад бол нэглэн л одоо бэрхэд болсон байна. Дундгой аймгийн үлзийцмийн яач отхон намын одоо хармар. За ингээд одоо энэ баяр наадмын хурдан их насын мөр дууралдааныг хөдөлгдсөн. За ер нь одоо барай одоо зүтгэж байгаа. Хүүхэд одоо морил барайгаа хардсан одоо уршилж байгаа харагдаж байна. Хар мөрний тухайд бол өнөөдрийн тухайд тун төргөн ямар ч байсан одоо энэ хар мөрөн дээр ирж уралдах мөрөд одоо өнөөдрийн тухайд бол харагдахгүй байна. За энэхүү эрхэм үзэгчтэй Дундгой аймгийн 3 сайхан сум үүсэн болсон 95 жилийн их бүтээн байгуул төрснээ 95 жилийн за Алтан гад содонгоор одоо мялаалагсныхаа баяр наадмын одоо хурдан их насын мөрөд барайнд орж ирэхэд Дундгой аймгийн үлзийцмийн үеяж отхон нэмийн одоо хөрмөр одоо төрүүлэн ирж төмөн голныг байсгаж байгаа торгон мөчийг одоо үзэгч таавхан харж байна. Өнөөдрийн тухайд бол тун дөргөн байгаа юм байна. За амун үзүүн дээр ямар орж ирэх нь араас арын мөрдүүд нэлээд бөөндөө одоо явж исэн. За одоо үзүүрийн мөрдүүдийн байр өөрчлөлт үзүүр дээр одоо 3 мөр одоо араас одоо зүтгээд байгаа юм. За энэ 3 мөрний хөнгөн дээр болохоор Дундгой аймгийн сумын Монгол улсын сайн малчин аймгийн алдартай байж Ёндангийн дашчимцын одоо хөрөө алдсамар араас зүтгэсээр байгаад ингээд 2 дээр гараад ирсэн. За ингээд 2 дээр орж ирж байгаа юм. За 3 дээр Дундгой аймгийн хулц сумын алдартай байж Сумяадрч хонгормод орж ирлээ. За 225 дугаартай Дундгой аймгийн үлзийцмийн үеэ сумын алдарч сайн хүүгийн бацгийн хөрмөр айргийн 4-д одоо хурдалсан бол 5 дээр одоо хулмар орж ирлээ. Бүдийн алтан шагаагийн хулмар айргийн 5-д одоо хурдалж байгаа юм байна. За ингээд одоо эхний 5 мөр бол ямар ч хэлсэн ингээд сайхан одоо орж ирлээ. За ингээд 5 дээр одоо энэ бүдийн алтан шагаагийн одоо хулмар одоо орж иж байгаа бол арал дээр нь Түндүв дөржийн хөрөм хонгор морчин 6 дээр одоо хурдалчлаа. Гарсан цагаас өнгөн дээр хурдалж байсан Наранбатын зээрдмөр 8 7 дээр одоо хурдалчлаа. За мөн одоо гарсан цагаас үзүүр удаа авч урдж байсан мөнгө хүчрийн одоо хөрмөр одоо бас 8 9 бөөрөн дээр одоо хуралчих шиг боллоо. За ингээд одоо арын мордууд нэлээ ширүүхэн өдөө орж ирж байгаа хөл жирүү охин орж ирж байна. Мөнгө хүчрийн хөрмөр одоо орж ирж байгаа шиг харагдаж байна. 153 дугаартай үзүүр дээр явуулсан хээрмөр одоо бас нэг 10 11 багцаантаа хурдалчлаа. За энэхүү эрхэм нүд үзэгч та бүхэндээ бас хурдан их насын мөр дууралдан хүргэлээ. Гомбожийн загалмаар 12-ын багцаагаар одоо орчих шиг боллоо шүү. 3 сайхан юм. Одоо садуун дээр эмгий одоо солон жил одоо адуу хэмэг тэнгэрлэг эмднийг одоо бас өсгөж өржүүлж энэ утагтаан одоо адуучин Ирбатар гэдгээр нэр алдартай. Энэ жутгарын одоо өнөөдрийн бие наадмын хурдан их насны мордын бай шигнэлэг Лулцгийн Ирбатар агсны одоо гэр бүл үр хүүхдүүд одоо байсан гэдэг та бүхэндээ дуулахад таатай байна. За ингээд одоо бас та бүхэндээ бид хүн одоо Дундгой аймгийн 3 сайхан сумын 95 жилийн бай наадмын хурдан мордын уралдааныг бүрэн дүүрэн одоо үзэгч та бүхний хүрдээ өртөөлөхөд бид бүхэнтэй хамтран ажил төмөр хүлгээрэн одоо тусалсан эрхэм хүн болол одоо бас туяагийн нинжин дэлгэр гэдэг одоо ах байгаа. Тэгээд одоо бас нийт наадамчин олон за энэ одоо нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдийнхээ өмнөөс одоо бас туяагийн нинжин дэлгэр ахта баярсан талхснаа илэрхийлж Монгол адууны бос хоолойн камер өнөө мөнхөд ивэж голдгой өсөрөлийг өргөн дэвшүүлье. За ингээд одоо их насны мордын уралдаан бол ямар нэгэн бүлээнгүй сайхан боллоо. Түрүүж яригсан мордын эзэдтэй болж баярын сэтгэлээс сонсцгоё. Алтан
За төрлөх сумынхаа 95 жилийн хулмараа тавлууллаа. Баяр хүргэе. За баярлалаа. За өнөөдрийн уралдааны талаар сэтгэлдээ хуваалцаач. За өнөөдөр наадам их сайхан болж байна. Бороотой тэнгэр их сайхан байна. Наадам зохион байгуулалт их сайхан болж байна. Хулмарныхаа амжилтуудын талаар. За хулмар дааган цагаас л хурдалж байна да. Аймагтаа нэг төрүүлсэн, аймгийнхаа зүүн бүсэд нэг төрүүлсэн. Ер нь тэгэл нэлээд төрүүлсэн дээ. Энэ дэвшний ажлаар нутгийн зоолонд нэг сайхан наадмын баяр наадмын мэдлэгээ дэвшүүл. За энд хорон зүгсэн наадамчтан энэ өдрийн мэндийг хүргээд сайхан наадцгаагаарай гэж ярих да. Дундгойн гурван сайхан сум 95 жилд хурдмөрөө төрүүлгэлээ. Өдөрч олондоо өөрийгөө сайхан танилцуулаач. За намайг Дундгой аймгийн Улзээцмэн аймгийн алдарт лагсрын гэдэг. Шитрийн лагсрын гэдэг. Байна. Харан морины удам өгшлийн талаар өдөрч олондоо сайхан танилцуулаач. Харан морь унган морь. Эцэг тал нь гал шар өгшөлтэй. Их тал нь хадмын борнууд өгшөлтэй. Ийм морь юм. Ямар амжилтууд гаргаж байна? Өмнө нь олон уралдсан морь. Тэр нь их баг наадамд нэг 40-од медальтай болж байгаа юм шүү. За өнөөдөр баяр наадмаар тэмдэглэж байгаа гурван сайханчуудаа баяр наадмын мэдлэгээ дэвшүүлээ. За гурван сайханчуудаа энэ баяр наадам сайхан болж байна. Өргөн дэлгэр тэнгэр ангаа сайхан байна. Нийт хардамд баярын мэнд төргий да. За баярлалаа. За баярлалаа. Аудиторд өөрийгөө сайхан танилцуулъя. За намайг Дундгой аймгийн холд сумын уяач Тавуудэрж гэдэг юм байна. За хонгор морины удам өгшлийн талаар. За миний хонгор морь Монгол улсын манлай уяач лаг учир Монгол улсын алдарт уяач Андагийн баяр сайхан гэдэг хүний оног адуу байгаамаа. Надад бэлгэн төгс адуу гоё. Ямар амжилтууд гаргаж байна? Шидлүүрээ
аймгийн наадамд аман үзүүлж байсан. За ер нь бага насндаа ер нь сайн дэвхэж байсан дуугам уу. За өнөөдөр баяр наадмаа зохион байгуулж байгаа гурван сайханчуудаа нэг сайхан баяр наадмын мэдлэгээр дэвшүүлээ. Гурван сайханчууд одоогийн малчин ард түмэн энэ наадам зохион байгуулж байгаа сумын ард иргэд наадам сайхан болж байна. Сайхан зохион байгуулалтаа сайхан наадам хийж байна. Их баяртай байна. Мөр сайхан дэвхлээ. Тэгэл өндөр байна. За их мөндөд зочтой. Дундгой аймгийн гурван сайхан сумын 95 жилээ гурван сайхан сумын их бүтээн байгуулалт төрөнсний 5 жилээ. За гурван сайхан сум төрөндөө додон медаль алтан гац одонгоор медалгасны одоо шагнуулсны энэ баяр наадмын хурдан соёл насны мөрд гарааны 6 дээрээс нэгэн зэрэг сайхан эргэж байна. За хурдан одоо соёл насны мөрдөө иргэнгүүд одоо бас нэг халтар үрээ цаагуур одоо цэнгэр цээж юмтай халтар үрээ өнгөн дээр гараад ирж байна. Дундгой аймгийн өндөр сүлжмөө сегмэдийн ган төмрийн одоо хурдан ган очруудаа хурдан хоёр үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За 3 4 мөрөн дээр ногоон хувцастай өгöd өнцө 2-ын бүрэн дээр буур дураа гараад ирсэн байна. За энэ буур дураа болохтой Дундгой аймгийн 3 сайхан сумын чулуутын үлэг галын уяаж шарвын лаг дэржин буур дураа 2 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За түүний наатлаар одоо 25 дугаартаа бас нэг бор үрээ гараад ирсэн одоо урагшилж байгаа халтар үрээ гараад ирсэн одоо урагшилж байгаа. За энэ одоо Дундгой аймгийн өндөр шилсэн үеэж ган төмрийн одоо хурдан халтар үрээ 3-4-ийн бүрэн дээр гараад ирсэн одоо урагшилж байна. За ингээд одоо үзүүрийн өөрөөнүүд ямар ч үс нэлээ очтойгон гарч ирээд хурдан соёл насны мөрд дууралтааны хөтөлсөн байгаа. Хурдан соёл насны мөрд дууралтааны цэгэр цээж нэмнэтэй хээр халтар үрээ хөтөлсөн. За энэ одоо Дундгой аймгийн өндөр шилсэн үеэж цэгмэдийн ган жинчрийн одоо хурдан хээр үрээ хөтөлсөн одоо орж байгаа. За наатлаар шиир цагаан хонгор руу гарч ирлээ дээ үзэгчтэй энэ хонгор руу тогтоон зэрэг отхны баяр сайхны одоо хонгор руу тун адилхан өрөөнэ. Дундгой аймгийн сайн цагаан сумын алдарт байж отхны баяр сайхны одоо хурдан хонгор руу наатаар дөр удаан цээж нэмнэттэй ногоон бүтэн нэмнэттэй одоо хонгор руу гараад ирсэн одоо урагшлаа. За ингээд одоо үзүүрийн одоо өрөө нэлээд одоо ширэг хүмүүстээ гарч ирээд хурдан соёл насны мөрд дууралтааны хөтөлсөн байгаа. 56 дугаартай хонгор үрээ бас одоо цаатлаараа гараад ирсэн юм. За лувсан дэшээ хонгор үрээ тэр цаатлаар одоо бас нэлээ хуулаараа 4 дээр гараад ирсэн байна. За ингээд одоо үзүүрийн дөрвөн өрөө одоо үндсэндээ арын өрнөөсөө жоохон сэлж явах шиг байна. За 4 дээр 25 дугаартай галдар өөр 4 дээр гараад ирсэн байна. За энэ одоо галдар өрөө тогтоон зэрэг Дундгой аймгийн өндөр шилсэмийн уяаж ган төмрийн галдар өрөө 4 дээр одоо гараад ирсэн байгаа. За ингээд одоо хурдан соёл насны мөрдөө уралдааныг Дундгой аймгийн сайн цагаан сумын уяаж отхны баяр сайхны одоо хурдан хонгор үрээ хөтөлсөн байгаа бол түүний арал дээр одоо жижигхэн бор үрээ гараад ирсэн урсж байна. 17 дугаартай юм бол одоо Дундгой аймгийн өндөр шилсэмийн Сүхбаатарын бор үрээ мөн байна үзэгчтэй. Хөх бор үрээ 2 дээр гараад ирсэн. Ингээд одоо хурдан соёл насны мөрдөө уралдааны Дундгой аймгийн сайн цагаан сумын уяаж отхны одоо баяр сайхны хонгор руу одоо хөтөлсөн. За 2 дээр нухтаа Дундгой аймгийн өндөр шилсэн байж Сүхбаатарын бор 2 дээр гараад ирсэн. За ингээд энэ хоёр өрөө одоо ингээд Дундгой аймгийн 3 сайхан сумын 95 жилээ 3 сайхан сум одоо алтан гац одонгоор медалгасны одоо энэ их хоёр наадмын хурдан соёл насны мөрд уралдааны хөтлөөд одоо урагшилж байна. За ингээд одоо энэ хоёрын тухайд бол тун зэрэгхэн болоод арын өрөөнөөс нэлээд зэрэгхэн болоод одоо хурдан соёл насны мөрд уралдааны хөтөлсөн. За гэхдээ бол одоо газар бол хараахан болоогүй. Ард дээр нь одоо солон сайхан одоо авраг урдан хөлгүүд одоо урагшилж байгаа. За 3 болохтон зэрэг Дундгой аймгийн өндөр шилсэмээ цэгмэдийн ган учир хээр үрээ 4 дээр Дундгой аймгийн өндөр шилсэмээ ган төмрийн галт үрээ гараа ивсэн буур дурын араас нэлээ зүтгүүхэн орж ирээд одоо урагшилдаа одоо үзэгчтэй Дундгой аймгийн үлзий цэмийн уяаж дашвалбрын даштавгийн одоо буур дурын 5-6-гийн бөөрөн дээр одоо гараад ирсэн урагшилдаа. За ингээд одоо буур дурын 5 дээр гараад одоо урагшилсан бол 6 дээр болохтон зэрэг зээр дүрээ гараад ирсэн байна. За энэ 6 дугаар дээр зээр дүрээ одоо гараад ирсэн. За энэ Дундгой аймгийн 3 сайхан сумын уяаж дондуын одоо зээр дүрээ 6 дээр гараад ирсэн байгаа. За ингээд одоо эхний 5 үрээний арал дээр энэ одоо битүүн нэмнэтэй дондуын одоо хурдан зээр дээр гараад ирсэн болвол 7 дээр болохтон зэрэг Дундгой аймгийн 3 сайхан сумж Баасан хүүгийн халиу алаг үрээ 7 дээр орж ирлээ. Нэлээд жиргэн хөлдөө орж ирээд одоо өнгөний 6 өрөөний араас одоо нэхэтэ одоо урагшиллаа. За 7-гийн үрээг одоо 8-ийн үрээг одоо харуулах гэж байна үзэгчтэй. Дундгой аймгийн 3 сайхан сумын шарвын лаг дэржин буур дээр одоо орж ирж байгаа шиг байна. Түүний арал дээр одоо 2 хээр үрээ одоо орж ирсэн дээ. За одоо энэ 2 хээр үрээ тогтоо Дундгой аймгийн 3 сайхан сумын уяаж Мөнхбаатарын одоо хурдан хээр үрээ мөн шиг байна. За мөн одоо төвний урал дээр бодоход Дундгой цавдэржин буур дүрээ одоо энэ 3 үрээний өнгөн дээр одоо оршуулж байгаа. За Дундгой аймгийн 3 сайхан сумын шарвын цавдэржин буур дүрээ одоо тэр хурдан одоо соёл насны мөрд дурлаа дөнгөж ирэнгүүт одоо бас ингээд 2-3-ын бүрэн дээр одоо гарч ирсэн хөлн дотроо одоо 7-8 руу одоо орсон юм шиг байна. За 9 дээр болохтон зэрэг хээр үрээ одоо хээр үрээ одоо оршуулж байгаа. Дундгой аймгийн
Дундгой аймгийн Адаа цэм Жинхэнэ сайхны галтар үрээ Цэлмэг сайхны одоо хурдан галтар үрээ араас одоо зүтгэж байгаа шүү. За одоо ингээд одоо урагшаад одоо үзүр өрөөнөд харуулах байна. Үзүр өрөөнөд нэлээд одоо сүтгээд одоогараа ивцэн байгаа. За ингээд одоо Дундгой аймгийн одоо 3 сайхан сум бол одоо хизээнээсээ хөгжил цэцгэлт нь дэлгэрсэн. За энэ нутгийн олон дүн одоо их нутгаан гэсэн сэтгэлээр олон сайхан бүтээн байгуулалтыг хийдэг. За их бүтээн байгуулалт одоо 5 жил өрнөж 3 сайхан сум маань одоо бас олон сайхан бүтээн байгуулалтыг хийд одоо ард иргэдийн одоо тов тухтай амьдрах орчин одоо бүрдүүлсэн ийм сайхан одоо бас нутаг орн болж хөгжиж байгаа. Дундгой аймгийн 3 сайхан сум яаж Баасанхүүгийн одоо халиу хаалгаараа хурд үрээдээ урагшилж байна үсэ. Дондвын зэр дүрээ 6 дараа одоо урагшилж байна үзэгчтэй. Дондвын зэр дүрээ 3 сайхан. За 379 дугаартай Дундгой аймгийн өндөр шилжсэн үе яаж Цэгмэдийн ан өчрийн одоо хурдан хариуны хөлн дотроо 5 руу орцсон байна. Тэр хөдөлж уралдаадсан хөлн 5 руу орцсон юм байна. Төвний урал дээр 25 дугаартай Дундгой аймгийн өндөр шилжсэн байж ган төмрийн одоо хурдан халдар үрээ бас хөлн дотроо 4 рүү орцсон байна. Цэгэр нэмнэтэй хэр үрээ. Дундгой аймгийн өндөр шилжсэн ган төмрийн хэрэг 4 дээр шүүзэгчтэй. За үзүүрийн 3 үрээ чинь салсан юм байлгүй дээ. Одоо үзүүрийн 3 үрээгээ даруулнаа. 3 дээр бол ганцаар Дундгой аймгийн сайн сумж отгоны баяр сайхны шиирцэн хонгороо 3 дээр шүүзэгчтэй. За 3 дээр ороод ирсэн байгаа харагдаж байна. За үзүүрийн 2-ыг одоо харуулна да. Үзүүр дээр бор үрээ буур дөрөө 2 удаа гарч ирсэн байна. Дундгой аймгийн өлзий эцмэн уяач даш болбын даш тавгийн одоо хурдан буур дээр цаатлаар одоо зүтгээд гараад ирсэн бол Дундгой аймгийн өндөр шилжсэн уяа Сүхбаатарын бор үрээ наатал нь одоо улбар шар нэмнэт чээж нэмнэт улбар шар гуцтай үдмцэн бор үрээ гэсэн. За ингээд одоо энэ хоёр үрээ бол одоо бас нэлээд зүтгээтэй урагшилж байгаа юм байна. Ер нь одоо бас 2 жиг гатгаатай Сүхбаатарын бор үрээ өнөөдрийн тухайд бол лавхан шиг харагдах нь одоо баараггүй болж байгаа шиг байна да. Цаатлаар утгаш дашлавгийн одоо хурдан буур дөрөө явдгаа. За одоо дашлавгийн буур дөрөө өнгөн дээр гараад ирсэн байна. Дундгой аймгийн өлзий цэмийн уяаж даш болбарын дашлавгийн буур дөрөө гэж одоо энэ хоёр наадмын хурдан соёл насны барь дуруудаа хөтөлсөн бол арал дээр Дундгой аймгийн өндөр шилжсэний уяаж Сүхбаатарын бор ураа гараад ирсэн. За ингээд одоо энэ хоёр ураа өнөөдрийн баяр наадмын хурдан соёл насны барь дуруудаа хөтөлсөн нэлээд зүтгээтэй. Энэ өөд гараад ирлээ. Одоо уруудаад одоо барай орондоо. За уруугаа одоо зүтгэж эхэлнэ. Хоёр урыг хүүхдүүднөөс хөдөлгөж эхэлсэндээ үзэгчтэй. За дашлавгийн буур дөрөө ч өнөөдөр нэг даанч нэг хурдан байгаа юм байна да үзэгчтэй. За ардлын хэр үрээ ч өнөөдөр нэг хэрэг бор үрээ ч бас нэг хэрэг дэрж нэг үзүүр дөрөө дайхыг бол байх гэж Сүхбаатарын бор ураа. Гэхдээ бол одоо бас энэ азарган буур дөрөө арай л бяртаа авах шиг байна да. Дашвалбарын дашлавгийн одоо хурдан буур дөрөө арай л бяртаа авах шиг улам л одоо хотож авах шиг байна. За барай одоо үндсэндээ нэлээд дөгцсөн байгаа шүү үзэгчтэй. За энэ хүү эрхэм нүзгээ Дундгой аймгийн 3 сайхан сумын 95 жилийн за алтан гац содонгоос мялалгсан энэ баяр наадмын хурдан соёл насны барайнд орж Дундгой аймгийн өлзий цэмэн яаш дадч болбарын дашлавгийн хурдан буур дөрөө төрөө Дундгой аймгийн өндөр шилжсэн Сүхбаатарын бор ураа аман үзэнд одоо хурдлаа. За 2 үрээ 19 нэлд этгээд одоо холдож одоо өнөөдрийн баяр наадамд одоо орж ирж байгаа юм байна. За 3 дээр ямар үрээ орж ирэхийг одоо бүгдээр харъя. 3 дээр ямар ч байсан Дундгой аймгийн өндөр шилжсэн үеч Адаа цэгсэн үеийн үеж отгоны баяр сайхны одоо хурдан хонгор үрээ одоо явж явах хэвээр. За мөн одоо бас Цэгмэдийн ган очрын хээр өрөө явж явах хэвээр. Дундгой аймгийн өндөр шилжсэн үеж ган төмрийн галтар үрээ одоо явж явах хэвээр. Дундгой аймгийн 3 сайхан сум яж лавгдэржин одоо буур дөрөө гэсэн өрөөнд явж явах хэвээр. За ингээд одоо шир цаас артаа хонгор үрээ. За энэ отгоны баяр сайхны одоо хурдан хонгор хайргийн 3 удаа хурдулж байна. Адаа цэгийн сайн цагаан сум юм. За 4 дээр лохтон зэрэг гарсан цагаас өнгөн дөрөсөн Дундгой аймгийн өндөр шимс юм яаж Цэгмэдийн авчир хайргийн 4 удаа урдаллаа. За 5 дээр мудаа өнгөн дээр удаа оржсэн Дундгой аймгийн өндөр шимс юм яаж ган төмрийн галт руу хайргийн 5 удаа урдаллаа. За хий 5 үрээ байраа авлаа үзэгчтэй. За одоо ардлын үрээнүүдийг харуулъя. 6 дээр одоо нэг цэнхэр нэмнэтэй хэр үрээ. За энэ чинь Дундгой аймгийн 3 сайхан сумын гал дээрээс одоо морцсон 25 дугаартай. За хөрөө ороод ирж байна. Одоо орж 628 дугаартай 3 сайхан сумын үеж хиний өрөө орж ирлээ. Зээр дөрөө одоо орж ирсэн. За мөн одоо бас ган төмрийн буур дөрөө 7-8-ын хугацаанд дэр орж ирсэн. За дондгийн одоо зээр дөрөө 7 дор одоо орчих шиг боллоо. Ингээд одоо үзүүр өрөөнд ингэж л одоо хоол одоо салж уралдсан байгаа үзэгчтэй. За ингээд одоо 8, 9 өрөөнүүдийг харуул 9 10 өрөөнүүдийг одоо манай зурлаж харуулах гал одоо тосоод хүлээгээд ах шиг байна. За ингээд одоо ингээд үзүүр өрөөнд бол ингэж л одоо нэг сэн зайлж нэгэн газар дээрээс нэгэн цэг дээрээс уралдсан гэхэд за чулуутан Мөнхбаатарын хэр үрээ 9 дээр орж ирж байна. Чулуутан вэж Мөнхбаатарын хэр 9 дээр орж ирж байна. За 10 дээр болохтон зэрэг Баасанхүүгийн халиу алга үрээ 10 дээр орж ирж байгаа юм байна. 3 сайхан сум яаж Баасанхүү халиу алга үрээ 10 дээр орж ирж байна. За ингээд соёл насны мөр дууралдааныг тав хүндээ хүргэлээ. За нилээнд одоо холдож холын зай авч одоо орж ирлээ дээ. За ингээд одоо бас тав хүндээ бид хүн одоо Дундгой аймгийн 3 сайхан сумын 95 жилийн баяр наадмын хурдан мордын уралдааныг бүрэн дүүрэн одоо үзэгч та бүхний хүрдээ хүртэл одоо
бид бүхэнтэй хамтран ажиллаж төмөр хөлгөөрийн одоо тусалсан эрхэм хүмүүс болоод одоо бас туяагийн нинжин дэлгэр гэдэг одоо авах байгаа. Тэгээд одоо бас нийт наадамчин олон за энэ одоо нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдийнхээ өмнөөс одоо бас туяагийн нинжин дэлгэр ахта баярсан талгснаа илэрхийлж Монгол адууны бас хоолцоогийн камер өнөө мөнхөд ивэж байгаа голдгой хэсрүүлийг өргөн дэвшүүлье. Altın adı satın giymeli adamın adını Ortağını sayalmasını verdiğin yoruktan idurulağına Onu evin ülti senin yaş taşlak giyin boruk Anın hücud Onu evin ömrüşün senin yaş çukuratırı yıkar Ergin vurup Onu evin ömrüşün senin yaş ömrün yaptır Ergin vurup Onu evin ömrüşün senin yaş Ergin dört Onu evin yaptığın senin yaş İngilizce hafta İtkâr kuduğunu hanlar ilkin soruyu vatıyordur Havagattı hanışvi bayır çingili vanda Rüydatri bayısıgılın basından mungaktidir Ondattılığı haradaltı Tumuru soza songun göydüge men mungaktidir Onu metriliği ortdaltı Mensin jalla songun göydük Sağını darun sayyalı yarıltılsın Zavulturma hıttıga sunultılsın O sakıncı kazılı bıltılsın Dıgırgan mütten tarımıltılsın Tuğla sakın zana hıttıltılsın Nurgi sakın biye bullultılsın Ungattı sakın dilde saksıltılsın Çıttırın doğraya ciriltılsın Tunglik tadımakına tarımındadı tonçorodun hülübü dönlenildi. За соёлын стимер амуу хэллээ баяр. За баярлалаа. За өөрийгөө үзэгч олондоо сайхан танилцуул. За Дундгой аймаг Өндөрс сумын Ячин Камгалаг хүн байна. За өрөөнийхөө удам өгчлийн талаар үзэгч олондоо танилцуул. За удам өгчлөг гэвэл манай өрөө унгаа дуу. За өнөөдөр түүх ойгоод нүүлж байгаа гурван сайханчуудаа нэг сайхан баяр наадмын имжлэгээ төвшүүлж. За ойгоо тэмдгэж байгаа гурван сайханчуудаа бүгдээрээ сайхан наадаарай гэж. За баярлалаа. Үзэгч олондоо өөрийгөө сайхан танилцуул. За Дундгой аймаг Өндөрс сумын Цагуудын ган гочир гэдэг байна. За өрөөнийхөө удам өгчлийн талаар үзэгч олондоо тань. За миний өрөө их тал нь миний өөрийн унгаа доо. Эцэг тал нь Өндөрс сумын аймгийн алдартай Жөөжин бат гэдэг хүний бараацганы өгшөлтэй. А өмнө ямар уралдаанууд туралдаж ямар ажилтаар гарч байв? За даагнаас хойшлоос харагдаж байсан. Дараа чи наадам таашаа явж наадъя гэж бодож. За одоо самандаал оролдох гэж байна та бай. За нутгийн зоолонд нэг сайхан баярын имжлээ төвшүүлж. За наадам хийж гурван сайхан сумын халуун малчид ард түмэндээ наадам энэ сайхан наадам хийж байгаад халуун баяр хүргэе. За түүхэн 95 жилийн байгаад нөлж байгаа гурван сайханчуудтай баяр наадам соёлонгоо авлууллаа баяр хүргэе. Баярлаа. За өөрийгөө үзлэлэндээ сайхан танилцуулъя. Би Дундгой аймгийн Адаатгал сумын залууяач Ингсайхан гэдэг хүн байна. За хэрвэнэхэд удам өгчлийг сайхан танилцуулъя. Хэрвээ манай унгаа доо. Эхлэн Дундгой аймгийн алдартай яач гав гэдэг хүний эцэгтэй. Тийм өөрөө унгаа доо байна. Өмнө ямар амжилтад орж байна?
Өмнө нь нэг сумын наадамд аригдчихсан. Багцаа наадамд ганц нэг орсон. Эрхэм өнөдөө төвчтэй бидний тав хүндээ дундгой аймгийн 3 сайхан сүмээс 95 жилээ. Төрөндөө додон медаль алтан гацсаар медальгсны медаль гоё наадмын бүрэн эрхэн одоо үргэж байгаа. За ингээ энэ хоёр наадмын хурдан хязгаал насны мөртөө дурлаанд одоо бүрдүүлсэн хур зуртангууд гарааны 6 дээрээс нэгэн зэрэг сайхан эргэж байгаа. Сайхан мөчийг одоо тав хүн одоо харж байна. За ингээд одоо нутгийн олон сайхан одоо хурдууд цугулсан энэ сайхан баяр наадам болоод дундгой аймгийн 3 сайхан сум өгсөн бас 95 жилээ. Их бүтээн байгуулалт хийсний 5 жилээ. За тэгээд одоо бас алтан гац зодонгоор медальгсны одоо баяр наадам одоо зохион байгуулагдаж байгаамаа. За ингээд одоо энэ баяр наадмын одоо бас хурдан хязгаал насны мөртөө уралдааныг дундгой аймгийн 3 сайхан сумын Чулуут багийн уяач Улаанхүүгийн зэгэл өрөө өнгөн дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За тэгтээ бол одоо хурдан хязгаал насны мөртөө уралдааны зуул задрааг одоо орж ирж байна. За мөн одоо бас дундгой аймгийн 3 сайхан сумын Дэрсний ус багийн уяач Бат дэлгэрийн одоо хурдан халиун өрөө одоо цаагуур одоос нэлээд зүтгээд одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За наад нь болохдоо Чулуут багийн уяач Улаанхүүгийн зэгэл одоо өрөө гараад ирсэн байгаа. За ингээд одоо бас тав хүндээ бид хүн одоо дундгой аймгийн 3 сайхан сумын 95 жилийн баяр наадмын хурдан мордын уралдааныг бүрэн дүүрэн одоо үзэгч тав хүний өрдөө өртөөлгөөд бид хүнтэй хамтран ажил төмөр хөлгөөрийн одоо тусалсан эрхэм хүн болоод одоо туяагийн нинжин дэлгэр гэдэг одоо ах байгаа. Тэгээд одоо бас нийт наадамчин олон за энэ одоо нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдийнхээ өмнөөс одоо туяагийн нинжин дэлгэр ахта баярсан талархснаа илэрхийлж Монгол адууны бос хоолойн камер өнөө мөнхөд ивэж голдгой өсөрөлийг өргөн дэвшүүлье. За ингээд одоо хурдан хязгаал насны мордын уралдааны үзүүрийн одоо мордууд нэлээд одоо зүтгээтэй одоо морд бол одоо зуул задрааг одоо сайхан урсуулж байна. За араас нь даан цээж нэмнээтэй шар нэмнээтэй хар үрээ орж ирж байна да. За энэ одоо мөнгө төмөнгийн одоо хар үрээ ороод ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ үрээнүүд бол нэлээд одоо урагшлаад одоо үзүүрийн өрнөдөр очоод уралдахыг бол одоо байх газаргууд байна. За хамгийн наалаар одоо орж ирсэн одоо энэ бөөн 6 7 өрөөний арал дээр явж байгаа мөнгө төмөнгийн 10 шүү. За мөн одоо зөнгөн дээр болохдоо Чулуут багийн уяач Улаанхүүгийн зэглүүрээ гараа явуулсан. Дэрсний ус багийн уяач Бат дэлгэрийн одоо халиун өрөө одоо сүнгэн дээр гараад ирсэн байгаа харагдаж байгаа. За ингээд одоо энэ халиун өрөөний жоох хөдөн татараад бол хойшоо суучих шиг боллоо. За ингээд үзүүрийн 3 өрөө одоо нэлээд зүтгүүн гарч ирсэн байна. Үзэгчтэй 4 дээр хөрөн өрөө гарч ирсэн байна. За 2 дээр хөрөн өрөө гарч Баасанхүүгийн одоо хөрөн өрөө мөн шиг байна үзэгчтэй. За энэ одоо за одоо ингээд хурдан хязгаал насны мордын уралдааныг бор өрөө хөтөлсөн байна. Дундгой аймгийн 3 сайхан сумын Дэрсний одоо ус багийн уяач одоо бүдийн мөнгөн шагагийн бор өрөө өнөө жил тун турган байгаа. Даагандаа хордон байгаа шүдлэн өрөө үндсэндөө энэ одоо хязгаалan өрөө өнөө жил тун турган байгаа гэж одоо хурдан хязгаал насны мордын уралдааныг хөтлөөд одоо гараад ирсэн байна. За 2 дээр тогтоо хөрөн өрөө гараа явьсан байгаа шүү үзэгшм. За энэ Сайнхүүгийн Бацгийн хөрөн өрөө 2 дээр гараад ирсэн байна да. Энэ дундгой аймгийн Үлзий эцмийн уяач Сайнхүүгийн Бацгийн хөрөн өрөө гэж одоо бас л одоо өнөө жил тун турган байгаа хөрөн өрөө 2 дээр одоо гараад ирсэн байгаа бол цаатал дээр нь одоо хээр өрөө гараад ирсэн байгаа гэж байна. За тэр одоо энэ тэр хамар цагаан хээр өрөө одоо Сүмбэр аймгийн уяач мөнх чаргалын одоо хурдан одоо мэл халдсан одоо хурдан хээр өрөө ингээд 2 руу баргачих одоо шуургаж орж иж байгаа юм болоо. За ингээд одоо хурдан хязгаал насны мордын уралдаан дээр дундгой аймгийн 3 сайхан сумын уяач бүдийн мөнгөн шагагийн бор өрөө Говь Сүмбэр аймгийн уяач мөнх чаргалын одоо хээр мэл халдсан одоо хулдан хээр өрөө 3 дээр болохтон зэрэг Үлзий эцмийн уяач Сайнхүүгийн Бацгийн одоо хөрөн өрөө гэсэн. За энэ 3 өрөө ингээд энэ баянаад хурдан хязгаал насны мордын уралдааныг хөтлөөд одоо гараа явуулсан бол арын өрөөнөд орж ирж байна. 37 дугаартай зээр дүрээ 3 сайхан сумын уяач Наранбатын хүрээ халзан өрөө энэ өрөөний дөнгөн дээр ороод ирсэн бол энэ өрөөний дөнгөн дээр уртлагдуугийн хийцтэй хээр өрөө орж ирсэндээ үзэгчтэй энэ хээр өрөө тогтоон дундгой аймгийн Сайн цагаан сумын уяач Дорд самбүгийн хээр өрөө энэ өрөөний дөнгөн дээр одоо орж ирсэн бол ардал дээр нь болохтоон зэрэг Наранбатын зээр халзан өрөө цаатал дээр нь алаг өрөө ороод ирсэн. За тэр алаг өрөө дундгой аймгийн өндөр шиг сумын уяач Сүхбаатарын алаг өрөө одоос одоо нэлээд зүтгээтэй ороод ирсэн. За мөн одоо энэ 3 өрөөний ардал дээр нэг зэгэл өрөө орж ирсэн. За 100 дугаартай уралдааны замбарсан дундгой аймгийн өндөр шиг сумын уяач 8 жингийн загал энэ өрөөнүүдийн ард дээр одоо ороод ирсэн. Ардал дээр нь одоо хонгор өрөө орж ирсэн. За шар нэмнээтэй хар өрөө ч ороод ирсэн одоо уршилж байгаа да. Энэ одоо мөнх төмөнгийн одоо хурдан хар өрөө одоо бас мөн урагшлаад одоо гараа авчлаа. За мөн одоо бас гарсан цагаас өнгөн дээр урдж байгаа дундгой аймгийн 3 сайхан сумын Дэрсний ус багийн уяач Бат дэлгэрийн халиун өрөө бас нэг 10-аад бөөрөн дээр гараад одоо урагшлаа. За ингээд одоо энэ өрөөнүүд одоо яалчгүй одоо хурдан байгаа өрөөнүүд өнөөдрийн баяр наадмын одоо хурдан хязгаал насны мордын уралдааны өнгөн дээр гараад ирсэн одоо харагдаж байна. Шар ховцтой өгд унтсан цэгэр зээж нэмнээтэй бүдрэгчгийн зэр дүр орж ирлээ одоо
нутгийн Дундгой аймгийн 3 сайхан сумын яаж бүдэрэгчгийн зээр тал зүгээр аргагүй одоо хурдан гэдэг нотооч одоо араас зүтгэхэд одоо үзүүрийн өрөөнүүдээр нэлээд зүтгээд орж ирсэн. Цаал дээр ягаан цагаас малгайтай хөгтөн цаг халиу өрөө тогтоон зэрэг бат дэлгэрийн халиу өрөө. За ингээд одоо энэ өрөөнүүд одоо үзүүрийн өрөөнүүд араас нэлээд зүтгээд орж байгаа. 056 дугаартай хөрөн үрээ араас одоо нэлээд зүтгээд орж исэн үзэгчтэй. Саяны 056 дугаартай хул өрөө бол одоо Дундгой аймгийн хул сумын үеж очир жаргалын одоо хурдан хөрөн үрээ одоо ороод ирсэн байна. За ингээд одоо манай зурлаач бүр одоо хойшоо суугаад одоо 16 7-оор явж байгаа өрөөнүүдийг одоо үзэгч та бүхэндээ харуулж байгаа харагдаж байна. За ингээд Дундгой аймгийн 3 сайхан сумын баяр наадам бол одоо ардын өвсгөлийн баяр наадмаас гадна за Дундгой аймгийн одоо 3 сайхан сум уусан байгаа бас 95 жилээ. За их бүтээн байгуул хийгсний 5 жилээ. За тэгээд мөн одоо бас Дундгой аймгийн 3 сайхан сум маань одоо төрийн дэд одоо медаль алтан газар одоо медалгасны медалга баяр наадам гэдэг одоо баяр давхацсан энэ сайхан баяр наадам бол өргөн дэлгэр сайхан болж одоо нутгийн эрдэм яачаад за газрын одоо олон сайхан одоо морид за тэгээд одоо хүчит бөхчүүд наадамчин олон гэдэг одоо сүнхэрийн одоо өргөн дэлгэр зохион байгуулагдсан. За тэгээд баяр наадмын тухайд ч гэсэн одоо өндөр зохион байгуулалтанд болж морины одоо гараа барай болоод одоо ямар нэг бодлонг одоо цагаан зохион байгуулагдсан гэдэг та бүхэнд дуулахад та таван таныг та бүхний одоо бүрэн дүрэн хүртэл болгоод бид хүний одоо төмөр хүлгээрээ үйлчилсэн эрхэм хүн бол одоо туяагийн нэнжин дэлгэр гэдэг одоо бас сэтгэл дүүрэн одоо сэтгэл сайтай ахта баярсан даргаснаа илэрхийлье. За одоо ингээд одоо урагшлаад одоо хязгаар насны мөрдөө уралдаанд одоо үзүүрлөө уралдаж байгаа өрөөнүүдийг одоо манай зурлаач одоо харуулах гэж байна. Эмэгтэй хөхөд унцсан саарл үрээ одоо нэлээд зүтгээтэй урагшилж байна да сая. Энэ саарл үрээ одоо араас урагшуулдаг Дундгой аймгийн үлзий цөмөө яаж Будсрынгийн отхон мөнхийн саарл үрээ одоо эмэгтэй хөхөд унцсан тэр 2 өрөөний цаатлаар одоо урагшилж байгаа харагдаж байна. Энэ цэгэр зээж нэмнэтэй одоо саарл үрээ одоо урагшсан. За энэ одоо 688 дугаартай хөрөн үрээ нааталт нь одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. За энэ одоо өөрөө үлзий цөмөө яаж Баян мөнхийн одоо хурдан одоо хөрөн үрээ хамтаа оршилж байгаа. Саяны эмэгтэй хөгд унцсан саарл одоо Дундгой аймгийн үлзий цөмөөж Бүдсрэнгийн отхон мөнхийн одоо саарл үзүүрийн өрөөний араас одоо зүтгээтэй явж байгаа. Ер нь одоо бас нэлээд сайхан урагшилж одоо уралддаг өрөөний одоо тоонд орондоо 056 дугаартай нөгөө хөрөн үрээтэй одоо урагшилж байна үзэгчтэй. Хулцсан мэж очир жаргалын хөрөн үрээ 8 дээр одоо урагшилж байгаа харагдаж байна. За энэ одоо 7 дээр одоо 3 сайхан сумын яаж бат дэлгэрийн халиу өрөө одоо урагшилж байгаа. Түүний уралдаар одоо зонзорог Дундгой аймгийн 3 сайхан сумын яаж бүдрэгчгийн зэр тал зөөрө өнгөрсөн жил одоо Дундгой аймгийнхан баяр наадамд аман үзүүлсэн шүтлэн насан дам. За ингээд энэ 3 өрөөний уралдаар явж байгаа загал өрөө болгоton зэрэг 100 дугаартай уралдааны замд орсон Дундгой аймгийн өндөр шилсэн байж 8 жингийн загал өрөө. За ингээд одоо 6 5 за 5 6-гийн бөөрөөр авчаад одоо урагшилж байгаа хаа энэ өрөөнүүд. За одоо ингээд үзүүр өрөөнүүд харуулна бүдрэгчгийн зэр дээр одоо урагшилж байгаа. За ингээд одоо үзүүр өрөөнүүдийг одоо манай зурлаачид харуулах урагшилж байна. Алаг өрөө ороод ирсэн шүү үзэгчтэй. Энэ одоо алаг өрөө хордоо өрөө. За энэ одоо алаг өрөө бол одоо араас нь нэлээд зүтгээтэй одоо орж ирээд одоо урсуулж байгаа. За мөн одоо Говьсөмбөр аймгийн үеж мөнх шаргалын одоо хурдан халзан өрөө одоо уршилж байгаа. За ингээд одоо энэ өрөөнүүд за дөндөр чилсмээ Сүхбаатарын алаг өрөө гэсэн 2 өрөө тогтоо зэрэг өнгөний 2 өрөөний 3 өрөөний араас одоо зүтгэж байгаа. Бид нөхөн одоо 15 16 гэдгээр явж байгаа өрөөнүүдийг харуулсан учраас арга урагшлагын одоо хэдэн өрөө гарсныг одоо очиж одоо харуулж байна. Сая одоо бас Дундгой аймгийн өндөр чилсмээ Сүхбаатарын алаг өрөө. За Говьсөмбөр аймгийн үеж мөнх шаргалын одоо хээр халзан өрөө гэсэн одоо ингээд 2 өрөө оршуулж байгаа. Ингээд үзүүрийн 3 өрөө нөө 2 өрөө одоо тасарсан байгаа шүү дээ. За 2 өрөө тасарсан байна үзэгчтэй. Ингээд хурдан хязгаалт насны мөрдөө уралдааныг Дундгой аймгийн сайн цагаан сумын үеж мөнх хоёрын Дорь цамбугийн хэрүүрээ одоо хурдан хязгаалт насны мөрдөө уралдааныг хөтөлсөн байгаа. 2 дээр болохтон зэрэг Дундгой аймгийн 3 сайхан самын ууж бүдийн мөнгөний шагаа сумын алдарт байж бүдийн мөнгөний шагаагийн одоо хурдан одоо бор өрөө одоо оршилж байгаа. Бор өрөө чинь одоо Дундгой аймгийн өндөр шил өгшөлтэй санагдаж байна. За ингээд одоо энэ 2 өрөө болохтон зэрэг Дундгой аймгийн 3 сайхан сум үүсэн бас 95 жилийн их бүтээн байгуулалтын 5 жилийн баяр наадмыг одоо хөтөлсөн байгаа. Одоо ингээд барай орцсон. За ингээд үзүүрлэгэн бор өрөө салж байгаа юм байна үзэгчтэй. Хээр өрөө болохтон зэрэг Дорь цамбугийн хэрүүрээ одоо Дундгой сайн цагаан сум ууж Дорь цамбугийн одоо хэрвээ жоохон хөлн дотроод одоо хойшоо суучлаа. За ингээд одоо хурдан хязгаалт насны мөрдөө уралдааныг Дундгой аймгийн 3 сайхан сумын алдарт байж бүдийн мөнгөний шагаагийн одоо хурдан бор ураа хөтөлсөн. За ингээд одоо өнөөжлийн тухай тун төргөн байгаагаа нотолж байгаа юм байна үзэгчтэй. Барай одоо өгсөн цагаан хөргөн эмэгтэй хөгд унтсан байгаа. Энэ одоо бор урааны одоо ер нь одоо өнөөжил одоо энэ бор ураатэйгээ олон ч наадамд одоо хайрдаг төрүүлж байгаа ийм одоо хөөхөд. За тэгээд одоо ингээд бор ураа бол одоо гаргаж ирээд одоо сайхан дарцсан. Сая хээр өрөөнөөс одоо ингээд суглаад одоо гаргаад ирлээ да. Дундгой аймгийн 3 сайхан сумын алдарт уяаж бүдийн мөнгөний шагаагийн одоо хурдан ураа бор ураа үзэгчтэй.
За ингээд одоо бор өнөөдрийн баяр наадамд одоо төвөггүйхэн дөөсрөгөө төрүүлгэнүүд тодорхой болж байгаа шиг байна. Дорд цомбогийн одоо хурдан хээр өрөөнөөс бол одоо төвөггүйхэн саллаатаа сая одоо төм дөрвшил зургаад энэ баяр наадмын дөрүүгээр тодорхой нь бол одоо ойлгомжтой болж байгаа шиг байна. Бороо. За ингээд одоо манай зураглаач досон камераас энэ баяр наадмын хязгаал насны мөр дууралдааны төрөө мөрдийг даруулъя. Энэхүү эрхэм үзэгчтэй Дундгой аймгийн 3 сайхан сум үүсгэн байгуулсан 95 жил. За бүтээн байгуул их бүтээн байгуул өрнөсний одоо 5 жил. За алтан гац содонгоор медалгасны энэ баяр наадмын хурдан хязгаал насны мөрд барианд орж ирэхэд Дундгой аймгийн 3 сайхан сумын сумын алдарт байж бүдийн мөнгөний шагагийн хурдан бороо төрүүлэн ирж төмөн олон үсгэд төр төмний их баяр наадам цэнгэл баяр нэмлээ үзэгчтэй. За амун үзүүнд одоо хээрүүрээ ч одоо араас гарч ирсэндээ Дундгой аймгийн сайн цагаан сумын Торь цомбонгийн хээрүүрээ гэдэгүүрээ аргагүй одоо хурдан байгааг нотож амун үзүүнд одоо хурдлаа. За хээрүүрээ бол одоо араас үтгэж гарч ирээд бор өрөөнд дээр одоо нилээн наадаж явсан. Бор өрөөд одоо гараад одоо хөтөлсөн учраас бол одоо тамирын тухайд бол одоо тун одоо илүү байж одоо ингэж төрүүлдэ үзэгчтэй. За 2 3 4 үрээнүүд чинь нэлээд ширүүх орж иж байгаа шиг харагдаж байна да үзэгчтэй. За ингээ 3 дээр аргагүй хурдан үрээгээ нотолж өнгөрсөн жил одоо Дундгой аймгийнхаа баяр наадамд амун үзүүлж байсан. Дундгой аймгийн 3 сайхан сумын сумын алдарт байж бүдрэгчийн хурдан зээр дээр хайргийн 3 удаа ордолсон бол 4 дээр Дундгой аймгийн өндөр шир сумын Сүхбаатарын алаг үрээ хайргийн 4 удаа ордоллаа. За 5-ын үрээг одоо бүгдээр харнаа. За 5 дээр ямар болж байгаа. За араас одоо зүтгэж уралдана гэж хэлээд байсан. Дундгой аймгийн үлцээсэн байж Бүцрэнгийн отомггийн саар дээр хайргийн 5 одоо орж ирж байгаа байна. Бас л одоо эмэгтэй хөгд унтсан байгаа да. За цэнгэр сэж нэмэдэ хар газ малгатай хөгд унтсан одоо саар дээр хайргийн 5 одоо хордолж байна. Тэгнэ араас одоо зүтгэж л одоо уралддаг үрээ. Шүдлэн үрээ тун төргөн байсан маа. Энэ говьудад одоо нэлээ баг жижиг наадамд бас одоо харагдаж байсан. За 6 дээр болохтон зэрэг 602 дугаартай Батэлгэрийн халин үрээ. За гарсан цагаас өнгөн дөрөлдөө нэг хойшоо суугаад тэгээ эргэж зэхэд одоо 6 дээр одоо урдулж байгаа юм байна. 3 сайхан Батэлгэрийн халин үрээ 6 дээр одоо урдулж байна. 7 дээр болохтон зэрэг Говьсөнбөр аймгийн уяаж одоо мөнх чаргалын одоо хул хээр халзан үрээ 7 дээр одоо урдулж байна. За 8 дээр болохтон зэрэг 55 дугаартай зээр дээр одоо араас нэлээд зүтгэх орж одоо урдулж байгаа бол 9 дээр болохтон зэрэг 100 дугаартай Дундгой аймгийн өндөр шил сумын яаш 8 жингийн халиур загал үрээ 9 дээр одоо хурдалж байгаа юм байна. За 10 дээр ямар үрээ орж ийг одоо бүгдээр харъя. 688 дугаартай хөрөн үрээ одоо орж ирлээ. Энэ үлзий цэм яаш баян мөнгөний хөрөөрээ 10 дээр одоо хурдалж байгаа юм байна. За ингээд одоо 10 өрөөнд одоо бөөнд орж ирэх баха. Энэхүү одоо та бүхэнд хязгаал насны мөр дууралдааны хүргэлээ. Сонирхолтой сайхан уралдаан боллоо.
За төрлөх сүмийнхаа 95 жилийн баяр наадам хязгаарлан насны хуур соёлон хязгаарлангаа төрүүлээ. Баярлалаа. Тэглээ баярлалаа. За өвч болонд өөрийгөө сайхан танилцуулъя. За би энэ дундгын гурван сайхан сумын төрсөн сүгийн малч мөнгөний шагаач талгаана. За өнөөдрийн баяр наадмын сэтгэлдээсээ бас уучлалт хаваалцсан шүү дээ. Нутгийн одоо алтан гад содон болж шүү дээ. Аа тийм байна. Одоо сайхан наадлаа. Сумынхаа алтан гад содонтой болсон бас баяр хүргэе. Энэ наадамд одоо өөр ямар наснд ямар амжилт гаргаж бодлоо. За ер нь шүтлэн хязаал баярт ирсэн. Тэгээд шүтлэнийг 10 гаргаад хязаалан төрүүллээ. Уур дүрэнийхээ удам хөгжлийг сайхан үзэж болно доо. За энэ манай унагаа та. Дээд эцэг тал нь өндөр шил гаралтай. Ихтэл нь манай өөр яд. Хэд уралдаж ямар том амжилтууд гаргаж байна. За энэ дааганда өндөр шилдэг аврын уралдаанд очиж харагдчихсан. Өшөө уралдааг байжгаад хинжил уралдаж байгаа. Дараачийн уралдаанууд хаашаа явж уралдах гэж. За тэгэл шийдэндээ тэгж байна. За сайхан надаа. За баярлалаа. За өвчтөнд өөрийгөө сайхан танилцуулъя. За би Дундгой аймгийн өндөр шил сумын Самбалдар зөө Шүхбаатар дүүн байна. За өрөөнийхээ удам хөгжлийг. За миний өөрийн унгаа дуу Аамн Хөвгөнбаатар гэж юм байдгийг байсан. Өөрийн унгаа дуу 3 тааргаа хүртэж байна да. За дараач наадам хаашаа явж наадаа. За одоо манай сум өдөө өөрөө 95 жилийн ойтой Түмэн адууны баяртай. Тэндэл уралдан да. За сайхан надаа. За сайхан надаа. За баярлалаа. За баярлалаа. За үзэгч болондоо өөрийгөө сайхан танилцуулъя. За би Дундгой аймгийн Үлзий сумын Отгомог гэж юм байна. Үд сүрэнгийн Отгомог гэж. За сар дөрөвний удам өгшл хаанаас гаралтай өрөө. Удам өгсааг бол манай унагаа ат. За өмнө хэр уралдаж вэ? Хэд уралдаж вэ? Өмнө 2 уралдаа шүтлөөрөнд нүнж хязааланд энэ жил уралж байгаа. Анхны уяа. За энэ шашааныг ачлаа нутгийн зоолондоо сайхан мэдлэгээ төвшүүлж. За сайхан наадцгаагаарай л гэж мэдлэгээ төвшүүлээ та. За хорчлоо. За энэхүү эрхэм өмнөд үзэгчтэй. Дундгой аймгийн Гурван сайхан сумын 95 жилээ. За Дундгой аймгийн Гурван сайхан сумын одоо бүтээн байгуулалтын 5 жилээ. За мөн одоо улс төрийн дэд одон медаль алтан гад содонгоор одоо медалгасны одоо энэ сайхан баяр наадмын хурдан шүлэн насны мөрдөд гарааны 6 дээрээс нэгэн зэрэг сайхан гаргаж байна. За хурдан одоо шүлэн насны мөрд дөнгөж ирэнгүүт Дундгой аймгийн Гурван сайхан сумын алдар туяа сугрын бүдэрэгчийн одоо хурдан зээр дээрээ хөтлөөд одоо гараад ирлээ. За 104 дугаартай хээрүүрээ одоо 2 дээр гарсан бол цаатлаар нэг загас саар дөрөө одоо орчоо Дундгой аймгийн сайн цагаан сум гэж Санжидмагийн саар дөрөө шууд зүтгээд одоо хоёрлоо одоо орж байгаа шиг байна. Тэгээ үзүүрийн өрөөнөд нэлээд одоо очтойгон гараад одоо хөтлөлөө үзэгчтэй. За ингээ хурдан одоо шүлэн насны мөрд уралдаанд Дундгой аймгийн Гурван сайхан сумын яаж сугрын одоо бүдрэгчийн хурдан зээр дөрөө хөтөлсөн 2 дээр Дундгой аймгийн сайн цагаан сумын яаж Санжидмагийн одоо загал дөрөө. За 3 дээр одоо 104 дугаартай хээрүүрээ одоо гараад ирсэн. За одоо арын өрөөнөд одоо орж иж байгаа үзэгчтэй. 063 дугаартай цав дөрөөрөө гараад ирсэн Дундгой аймгийн сайн цагаан сум ээж наран цагийн цав дөрөөрөө 4-5-ын бөөрөн дээр одоо гарч ирлээ үзэгчтэй. Мөн түншлэн одоо 306 дугаартай хул ураа цаагуур Гурван сайхан сумын ээж Эрдэнэгийн одоо хул ураа энэ бөөрөнүүдийн өнгөн дээр одоо гараа авчлаа. За 451 дугаартай Гурван сайхан сумын ээж Оюнбаатарын хээр халдсан өрөө бас одоо энэ өрөөнүүд дээр одоо өнгөн дээр одоо гараад ирсэн одоо гараа авчлаа. За ингээ ер нь бол одоо ингээд үзүүрийн өрөөнүүд нэлээд одоо хурдан байгаа одоо харуулж ах шиг байна үзэгчтэй. За Дундгой аймгийн Гурван сайхан сумын одоо байгуулагдсны 95 жилээ. За Дундгой аймгийн Гурван сайхан сумын их бүтээн байгуулалт төрөлсөний 5 жилээ. Алтан гад содонгоор медалгасны энэ сайхан баяр наадмын хурдан мордын уралдаан үнэхээр өргөн дэлгэр одоо сайхан болж газрын одоо хурдуудаас өнөөдрийн баяр наадмын хурдыг одоо булаацалдаж за эхний 4 мордын уралдаан амжилттай шүтлэн насны мордын уралдаан өнөөдрийн баяр наадам өргөжж байна. За ингээд одоо шүтлэн насны мордын уралдааныг Дундгой аймгийн Гурван сайхан сумын сумын алдар туяаж сугрын бүдрэгчийг хурдан зээр дөрөө хөтөлсөн 2 дээр Дундгой аймгийн сайн цагаан сумын яаж Санжидмагийн загас саар дүрээ гараад ирсэн. За ингээд хүүхдүүд гаргаж ирээд одоо ингээ сайхан тайвшруулад одоо 2 өрөөг одоо дарчих шиг боллоо. За гэхдээ бол ад дээр одоо аймаг сум орон нутгийн чанартай олон наадмуудаас хайрагддаг төрөл ийм өрөөнөд орсон. 104 дугаартай хээрүүрээ ногоон зэжмнүүд дээр одоо энэ одоо 3 дээр гараад ирсэн эмэгтэй хүүд унтсан одоо хээрүүрээ яваад байгаа. 4 дээр лохтон зэрэг 593 дугаартай Дундгой аймгийн сайн цагаан сумын Санжидмагийн хээрүүрээ 5 руу одоо дахиад одоо ороод ирж байгаа юм байна. За ингээд бүдрэгчийн зэйдэр өгсөн Санжидмагийн одоо хурдан загал дүрээ 3 дээр 104 дугаартай хээрүүрээ 4 дээр дахиад одоо нэг хэний өрөө ороод ирсэн да. За ингээд одоо хээрүүрээ одоо ороод ирсэн Санжидмагийн өрөө орсон араас 2 хол өрөө одоо залгаж байна үзэгчтэй. За араас одоо 2 хол өрөө залгасан 17 дугаартай уралдааны зэмцэн Дундгой аймгийн Үлзий цэмийн үе яаж сайн хүүгийн Бацүхийн одоо хол өрөө одоо 5-6-гийн бөөрөн дээр одоо гараа авчихсан байгаа. За ингээд одоо арын өрөөнүүдийн бөө өнгөн дээр одоо нэг шар
чэжмтэй шар хувцастай гүдүнцийн бөөрөнтэй хонгороор өгч дахиад одоо сугрын бүдрэгчийг хонгороор хөтөлсөн одоо урагшилж байгаа бол мөн одоо дахиад одоо нэг хөрөн үрээ одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй 142 дугаартай 3 сайхан сум уу яаж бараагсын одоо хурдан хөрөөрэ энэ бөөрөнүүдийн дээр хонгор өрөөний арал дээр одоо ногоон цэжмтэй хөрөөрэ гараад ирсэн урагшилж байна. За ингээд одоо энэ хамгийн наадлаар ягаан битүү нэмнэтэй 0 ногоон хувцастай өгдөнцөн Дундгой аймгийн 3 сайхан сумын уяаж Мөнхбаатарын одоо хурдан хол үрээ наагур одоо зүтгэж байна. Ногоон хувцастай өгдөнцөн ягаан нэмнэтэй хол руу одоо Дундгой аймгийн 3 сайхан сумын Чулуу тогийн уяаж Мөнхбаатарын одоо хол руу одоо урагшилж байгаа шиг байна. За ингээд одоо эдгээр өрээнүүдүүд одоо өнгөний өрээнүүдийн араас одоо зүтгэж байгаа өрээнүүд ч үзэгчтэй. За ингээд одоо энэ өрээнүүдийн хооронд одоо сонирхолтой уралдаан гарнаа. За ингээд одоо бас Дундгой аймгийн 3 сайхан сумд одоо зохион байгуулж байгаа энэ өргөн дэлгэр баяр наадмын хурдан одоо шүд насны мөрд уралдааны үзүүрийн өрээнүүд одоо нэлээд одоо хөдлөөд одоо гараа ивдсэн болоод арын өрээнүүд нэлээд одоо зүтгээтэй одоо суулж байгаа. За Мөнхбаатарын хол үрээ гэдэг чинь одоо энэ дунд одоо урагшлаад байгаа одоо сайхан голтой одоо мордсон юм байна да. За 603 дугаартай хонгор үрээ 7-8-ын багцаар одоо урагшилж байгаа. За энэ одоо хонгор ураа дахь 3 сайхан сум аж бүдрэгчгийн одоо хонгор ураа бас одоо арын өрөөнүүдийн өнгөн дээр одоо гараад ирсэн урагшилж байгаа. За ингээд одоо үзүүрийн өрөөнүүдийг харуулж байна. Ингээд 6 дээр болоход Дундгой аймгийн 3 сайхан сумын уяач мөнх төмөнгийн одоо хурдан хол өр шарга үрээ одоо гараад ирсэн одоо урагшилж байна да. Аюушийн мөнх төмөнгийн шарга үрээ 6 дээр гараад ирсэн багаарч байна. Төвний урал дээр жижигхэн хөрөн үрээ гараад ирсэн одоо эмгтэй дүнцэг хөрөн үрээ шар чэжмүүдээ хөрөн үрээ гараа ивцсан. За үзүүрийн дөрөв үрээ жоохон салах тийшээ одоо хандсан байна да. Дөрөв цагаан зэж нэмнэтэй хол үрээ гараад ирсэн байгаа. Дундгой аймгийн үлзий цэцмийн сайн гүгэн боцгийн одоо хурдан хол үрээ гараад ирсэн байгаа. За хурдан шүд насны мөрд уралдааны Дундгой аймгийн 3 сайхан сумын алдар туяа сугрын бүдрэгчийг хурдан зээр дөрөө хөтөлсөн болоод 255 дугаартай Дундгой аймгийн хол зумын үе сайн цагаан сум ууж дорь цамбын хол руу 2 дээр гараад ирсэн байгаа үзэгчтэй. Хол хонгор руу одоо Дундгой аймгийн сайн цагаан сумын үе яаж дорь цамбын хол руу 2 дээр гараад ирсэн бүдрэгчгийн зээр дээр одоо хөтөлсөн байгаа. За 3 дээр болохтой 104 дугаартай хэр үрээ ч одоо яваад байгаа шүү үзэгчтэй. За 4 дээр болохтой өнзөр хол руу 2 дээр гараад ирсэн Дундгой аймгийн үлзий цэцмийн үе яаж сайн хүүгийн Батцгийн хол руу гэж байгаа хаа. Батцгийн нэр дээр одоо уршилж байгаа да. Өнөө жилийн одоо Дундгой аймгийн мандлын хурд одоо баярт одоо бас амын үзэнд одоо хурдсан да. Дорнод аймгийн хаан банкны эрхлэгч Төмөн заягийн унган адуу энэ 3 дээр явж байгаа болроо Төмөн заяа гэдэг одоо олон сайхан одоо унган адуунуудаас Монгол орны өнцөг булан бүрд очиж одоо сайн уралдаж байгаа. За ингээ хурдан шүд насны мөр дуурдааныг Дундгой аймгийн 3 сайхан сумын яаж сумын алдар туяа сугрын бүдрэгчийг хурдан зээр дөрөө цавдрүүрээ хөтөлсөн 2 дээр болохтой өнзөрийг хол руу одоо урагшлаад байгаа шүү үзэгчтэй. Энэ одоо Дундгой аймгийн сайн цагаан сумын дорь цамбын одоо хол руу 2 дээр 3 дээр болохтой Дорнод аймгийн хаан банкны захирал Төмөн заягийн унган Дундгой аймгийн үлзий цэцмийн сайн гүгийн Батцгийн одоо хурдан хол руу дөрвөлөө шарга руу орж ирсэн байна. Дундгой аймгийн 3 сайхан сумын туяач аюушийн мөнх төмөнгийн шаргуураа айргийн дөрвөлөө орж ирлээ үзэгчтэй. За ингээд одоо ингээд дөрвөлөө ороод ирсэн байгаа. За нөгөө нэг хээр өрөөний хөлн дотроод араасантаа хар галзуу руу орж ирсэн байна. Дундгой аймгийн үлзий цэцмөөч молмын хар галзуу руу дөрвөлөө шургажаа үзэгчтэй. За ингээд 5 руу одоо шургасан байна. За ингээд одоо хар үрээ болоо зүтгээд одоо ороод ирсэн Дундгой аймгийн үлзий цэцмийн гоёш молмын одоо хар үлзээ айргийн 5 дээр одоо оршиж байгаа. За ингээд одоо энэ 5 үрээний хооронд одоо өнөө өдрийн баяр наадмын төрөө үрээ буюу аман үзүү. За айргийн үрээнүүдийн одоо байрал одоо яригдахаар одоо болж байгаа шиг байна да үзэгчтэй. За хар үрээ гэдэг чинь хойноос орж ирээд нэг харгүй сайхан одоо нэг хэрэг тарихад одоо боломжтой боллоо одоо үзэгчтэй 4 дээр ороод ирсэн Дундгой аймгийн үлзий цэцмөөч молмын одоо хар алзуу өрөө 4 дээр 5 дээр Дундгой аймгийн 3 сайхан сумын уяач аюушийн мөнх төмөнгийн хурдан шаргуураа 5 дээр одоо оршуулж байгаа бол за ингээ 3 руу орцсон байна нөгөө хол руу дорь цамбын хол руу 3 руу орж 2 руу Дундгой аймгийн үлзий цэцмийн уяа сайн гүгэн Батцгийн хол руу 2 руу ороод ирсэн. За ингээд гарсан цагаас энэ хоёр наадмын хурдан шүд насны мөр дууралдааныг Дундгой аймгийн 3 сайхан сумын алдарт яаж сугрын бүдрэгчийг хурдан зээр дөрөө хөтөлсөн юм аа. За бүдрэгчээ гэдэг үеч бол одоо сумынхаа 95 жил ардын төрийн одоо баяр наадам болон энэ сайхан одоо баяр наадамд өргөн дэлгэр сайхан наадах юм байна да. За зээр дөрөө ингээд төрүүлээ орж ирж байгаа маа. Ингээд сугрын бүдрэгчээгийн зээр дөрөө төрүүлээ 3 сайхан сумын 2 дээр болоход үлзий цэцмийн үеч сайн гүгэн Батцгийн хол руу. За 3 дээр болоход Дундгой аймгийн сайн цагаан сумын үеч дорь цамбын хол руу. За 4 үрийг одоо бүгдээр харнаа. 4 үрийг одоо харна. За эхний 3 үрээ тасарсан байна. 4 дээр 2 үрээ шарга үрээ наагур зүтгэсэн шүү үзэгчтэй. За ингээд Дундгой аймгийн 3 сайхан сумын уяач аюушийн мөнх төмөнгийн шаргуураа айргийн 4 удаа урдалж 5 дээр Дундгой аймгийн үлзий цэцмөөч молмын хар алзуу үрээ айргийн 5 удаа урдалсан амжилтыг үзүүллээ. За ингээд эхний 5 үрээ тодорлоо. Айргийн 5 үрээ тодорсон.
За ингээд одоо ингэж л одоо хол тасарсан байна да. Өдөрдөө 3-5 өрөөд одоо хоорондоо гал гаргаж одоо сайхан уралдааныг гаргаж за гайхалтай сайхан одоо холцоор байгаа ингээд одоо харийн өрөөнүүд нь нэлээд одоо холдож ирсэн байна. За 6 7 8 9 сар дээр одоо ямар өрөөнүүд орж ирэх одоо бүгдээрээ харъя үзэгчтэй. За нэлээд одоо холдож ирж ирсэн эхний 5 өрөө бол за сонирхолтой сайхан уралдаан гарч байгаа байна. Өнөөдрийн тухайд бол одоо тун сайхан уралдаан цогрын бүдэрэгчээ гэдэг үеч өнөө нутгийнхаа наадам дээр динж хотод дэлгэр сайхан надаа 104 дугаартай өрөөч ороод ирсэн байна. Хорон сайхны бүдэрэгчийг хонгороо 7 дор одоо хурдж байгаа шиг байна. За мөн одоо 593 дугаартай Санжидмагийн одоо хурданд хээр үрээ одоо орж ирлээ үзэгчтэй. 3 сайхан сумын ойш Барахсын одоо хурдан хөрөн үрээ бас нэг 10 дам хугацаанд одоо хурдж байгаа шиг боллоо. 3 сайхан сумын ойш Эрдмэрийн хол үрээ бас одоо дээгэр одоо хурдж байгаа шиг боллоо. За Дундгой аймгийн Сайнцган сумын ойш Наран зогтын одоо хурдан цавдар үрээ бас одоо нэг 10 дам хугацаанд одоо оржлаа. За энэ хөрхөн нүд үзэгч та бүхэндээ энэ хоёр наадам хурдан шүтэн насны мөр дуурдааны хүргэлээ. сайхан наад. За үзэгчдэнд өөрийгөө сайхан танилцуулъя. За би Дундгой аймгийн 3 сайхан Жолоотогийн Уяаш Мөхтөм гэдэг хүн байна. За өнөөдөр түүхэн 95 жилийн байгаа зохион байгуулж байгаа 3 сайхан сумынхаа наадам түүхний үрээгээ аргийн дөрөвдөөр. Үрээнийхээ удам өгчлээ. За үрээ эцэг нь Сүхбаатар. Их нь манай нуггүй. За өмнө ямар уралдаанууд орж ямар том амжилтууд гаргасан. За нодон даагандаа дэлгэр хангаа явуулын наадамд 5 тагсан. Хул хайрхан гэж дэлгэр хангаа хул хайрхан наадам төрүүлсэн. Ойр зургийн багсаг наадамд бас ариг төрүүлсэн. Дараачийн наадмууд таашаа явж наад явж байна. За одоо тэгээд морныхаа байцыг харж болол нөр энэ. За өнөөдөр Алтангад содонгийн медалга наадмаа хийж байгаа сумынхаа нутгийнхаа зам олондны сайхан баяр наадмын мэдлэгээ дэвшив. За одоо мор сайхан уралдлаа. Сайхан наадам боллоо. Одоо тэгээд сайхан байна баяртай байна. Нутгийн зам олондоо мэдлэгээ дэвшив. Баяр наадам. За одоо тэгээд нутгийн зам олон мөн одоо сайхан наадлаа. За эрхэм өнөд үзэгчтэй Дундгой аймгийн 3 сайхан сумын байгуулагчны 95 жилээ. За Дундгой аймгийн 3 сайхан сумын их бүтээн байгуулалтын 5 жил. За төрийн дэд одон медаль Алтан гац одонгоор шагнагдсан
Мялалга хоёр наадмын хурдан даагны уралдаанд бүртгэгдсэн хур зурдан үлгүүд одоо гарааны зурхаар хөдөлж за одоо хөөрөмжний араар орсон байна. За энэ дотор одоо бас одоо сүртэй азарны төл сүйтэй гүний төлүүд одоо болсон. За тэгээд одоо бас энэ нутгийн дэвжэн дээр олон сайхан энэ хавраас эхлээд олон хайрыг төр үрцэн одоо хур зурдан үлгүүдээс бүртгэгдсэн байсан байна. За хөөрөмж булаа хорж илоо. За цаалын даагнууд одоо нэлээд гараа явчих шиг боллоо. За энэхүү эрхэм үзэгчтэй Дундгой аймгийн 3 сайхан сум үүсэн болсны 95 жил байна. Дундгой аймгийн 3 сайхан сумын одоо бүтээн байгуулалтын 5 жил. За төрийн дэд одоо медаль алтан гац одонгоор шагнагдсны Мялалга хоёр наадмын 6 дээрээс нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За ингээд одоо манай зурлаач дундуур явж байгаа үзүүрийн даагнуудыг одоо харуулж байгаа. Тун удахгүй одоо үзүүрүүдийг даагнуудаа харуулахаар одоо хэний ямар аж хурдан хүлэг энэ хоёр наадмын хурдан даагны уралдааныг хөдөлж өрдөж байгааг одоо үзэгч байна. 486 дугаартай хонгор дааг энэ сугрын бүдрэгчийн хонгор даагныг 5-6-гийн боорон дээр одоо урагшилж байгаа шиг харагдаж байна. За одоо хурдан даагны уралдааныг шарга дааг одоо хөтлөөд одоо урагшиллаа одоо үзэгч. За одоо шарга дааг одоо хөтлөө гараад ирсэн. За мөн одоо Дундгой 3 сайхан сум ээж пүрвсрэнгийн загал дааг одоо энэ одоо нэлээд дээгүүр гараад ирсэн одоо урагшилж байгаа шиг байна. За наатлаа нь эмэгтэй өгд унтсан одоо шар нэмнэттэй хонгор дааг үзэж байгаа. Дундгой 3 сайхан сумын уяаж хэний бүдрэгч сугрын бүдрэгчийн хонгор даадаг 7-8 бөөн дээр одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа. За хурдан даагны уралдааныг одоо нэг ягаан маллагатай хүүхд утсан шарга дааг гамбаттын батлагрын шарга даагтай тун адилхан дааг хурдан даагны уралдааныг хөдлөө гараад ирсэн бол улаан зайж нэмнэттэй хонгор дааг 2 дээр гараад ирсэн. Дундгой аймгийн үлзий сүмээ сайн хүүгийн бацгийн хонгор дааг мөн шиг байна үзэгчтэй. За 3 дээр болохтон зэрэг хээр дааг 4 дээр одоо цавдар дааг гараад ирсэн. За ингээд одоо ер нь бол одоо үзэрийн даагнууд нэлээд одоо ширүүхэн гараад одоо хурдан одоо даагны уралдааныг одоо хөтлөөд одоо гараад ирсэн гэж байна. Энэ 6 дагны арал дээр нэг цагаан нэмнэттэй хээр алга дагуулж байгаа. Дундгой аймгийн 3 сайхан сумын сайхан хурдмөрийн спорт ойш толгойн тэргүүн дотгон дэлгэрийн одоо хурдан хээр алга даг 6 дээр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За арын дагнуудын одоо хөш ширүүхэн одоо оршуулж байна. За 486 дугаартай сугрын дүүг бүдрэгчийн одоо хурдан хонгор дааг бол нэлээд одоо зүтгээд одоо урагшлаа гараа явьсан. За араас одоо нэг халиу алга даг одоо нэлээд одоо зүтгээд одоо бас ингээд ер нь бол энэ даагнуудыг бол нэвт туулж ах шиг харагдаж байна. За Дундгой аймгийн 3 сайхан сумын загал дааг одоо өргөшөж 3 сайхан багийн одоо бас Эрбатрын пүрвсрэнгийн одоо хурдан бор дааг одоо энэ дунд одоо өргөшөж байна да үзэгчтэй. За энэ одоо бор дааг энэ эзэн пүрвсрэнгийн одоо аав одоо Эрбатр гэдэг бол одоо садуун дээр эмгийн одоо солон жил одоо адуу хэмэг тэнгэрлэг амьтныг одоо өсгөж өржүүлж энэ утагтан одоо адуучин Эрбатр гэдгээр нэрл алдартай. Энэ жутгарын одоо өнөөдрийн буй наадмын хурдан их насны мордын бай шигнэлийг за Эрбатр улцгийн Эрбатр агсны одоо гэр бүл өөр хүүхдүүд одоо байсан гэдэг тав хүндээ дуулахад таатай байна. За ингээд одоо Эрбатрын бүрвсрэнгийн одоо нэрэн дээр утсан одоо хурдан бор дагуу нэлээд одоо зүтгээд одоо урагшлаа. За ингээд одоо бүдрэгчийн одоо хонгор дааг одоо урагшлаад байгаа. Түүний урдтал дээр одоо энэ хул алаг дааг нэлээд зүтгээтэй урагшлаа да үзэгчтэй. За энэ одоо хул алаг дааг бол ер нь бол нэлээд одоо урагшлах дааг байна да. Нэлээд ширүүхэн гараад одоо урагшлаа. За ингээд одоо газрын нутгийн олон сайхан одоо цууд хурдан үлгүүд өнөөдрийн баяр наадмын хурдан мордын одоо урагшиж байгаа. За Отон мөнхийн одоо хурдан өлзий зэмэж отон мөнхийн одоо энэ цэгэр зээж нүнэтэй саар лалагдаг бол араас нэвт туусаар байгаа одоо үзүүрийн дагнуудаар ороод ирсэн. Ингээд одоо хурдан дагны уралдааныг барагчгүй одоо хөтөөд одоо урагшилж байгаа шүү. Цаатал нь болохтаа Дундгой аймгийн өлзий зэмэж сайгүйгийн бацгүй хонгор дааг одоо урагшилж байгаа. Наатал нь одоо отон мөнхийн одоо хурдан саар лалагдаг ороод ирсэн. Араас одоо зүтгэсээр байгаа. 3 дээр бол Гамбатын Батлагрын одоо хурдан шарга дааг, 4 дээр болохтоо зэрэг дахиад нэг өлзий зэмэн Дашвалбарын одоо хурдны шарга дааг 4 дээр одоо урагшилж байгаа. За ингээд үзүүрийн 4 дааг бол одоо арын дагнуудаас жоохон сэргэх мод жан. За үзүүрийн 2 дааган дээр одоо манай зурлаа зэрэгчих байгаа юм байна. За Дундгой аймгийн үлзий цэмүү яаж Батмөнхийн одоо хурдан алаг дааг одоо саар алаг дааг араас зүтгэсээр байгаа одоо хурдан дааг нь уралдааныг хөтөлсөн. За 2 дээр болох тань сайн хүүгийн бацгийн хөрөн дааг, 3 дээр Дашвалбарын одоо шарга Гамбатын одоо шарга Батлагрын шарга дааг, 4 дээр Дашвалбарын одоо шарга дааг одоо ороод ирсэн болвол за отхон дэлгэрийн одоо хурдан одоо хээр алаг дааг бол 5-6-гийн боорон дээр одоо урагшилж байгаа шүү гэн. За арын дагнууд одоо орж ирж байна. Бүдрэгчийн хонгор дааг урагшлаа үзэгчтэй. Суграагийн бүдрэгчийн хонгор дааг өнөөжил тун дөргөн байгаа гэж дуулж эмэгтэй 486 дугаартай уралдааны замд одоо мордсон юм шиг байна. Одоо ингээд 7 дор одоо орж ирсэн байна. Түүний арал дээр хүрэн дааг одоо орж ирсэндээ үзэгчтэй. За энэ одоо 3 сайхан сум чулуун цэцгийн Эрдэнэрийн сартай хөрөн дааг одоо гараа явчих шиг боллоо.
За мөн одоо 150 дугаартай сайн цагаан сум яш даваагийн мөнгө хөрийн одоо хөрөн даг одоо урагшилж байгаа. Сая одоо бас нэлээд зүтгээтэй одоо урагшаад одоо гараа явцсан. За ингээд манай зураг тааж дахиад одоо арын дагнуудыг харуулад одоо урагшилах юм байна. За 155 дугаартай хар касм малгаатай хөгт унцсан өсгий цагаан хөрөн даг бол одоо сайн цагаан сум даваагийн мөнгө хөрийн одоо хөрөн дагаа энэ 14.5-ын бөөрөн дээр одоо урагшилж байгаа нөтгчтэй. 629 дугаартай Дундгой аймгийн Гурван сайхан сумын яаж уран чимгийн төр далайгийн одоо хурдан одоо битүү шар нэмнэтэй зээр даг одоо урагшилж байна. 78 дугаартай уралдааны дунд мордсон за шарга халзан дааг одоо усад оршуулж байгаа шүү үзэгчтэй. За бодлого чулууны одоо хурдан шарга дааг одоо оршуулж байна. Алтан шагагийн одоо хурдан байлуу халаг дааг гэдэг чинь мөн шиг банда эмэгтэй хөлт унтсан одоо энэ Дундгой аймгийн Гурван сайхан сумын яаж бүдийн алтан шагаан байлуу халаг гэдэг шарга дааг одоо алаг дааг одоо энэ сая дундуур одоо урагшлаад одоо бас нэлээд одоо зүтгээтэй арын дагнуудаа урдлын дагнуудын араас одоо зүтгээтэй урагшилж байна. За энэ эхний 8 дагууд одоо тасраад одоо гараа авсан байгаа үзэгчтэй. За 8 дээр болох тонцор 155 дугаартай сайн цагаан сумын даваахүгийн мөнгө хөрийн өсгий цагаан хөрөн дагууд бол энэ 8-9 бөөрөн дээр одоо урагшилж байгаа шүү гэн. Түүний урал дээр одоо хул дааг одоо урагшилж байгаа. За ингээд одоо Пүрүсрэнгийн загалдаг одоо энэ одоо нэлээд одоо урагшилж байгаа. Ирбаатарын Пүрүсрэнгийн бор халзан загалдагны хөлн дотроод одоо суучлаа. Морин спорт хоёрт холбооны тэргүүн отгон дэлгэрийн одоо алагдаг 355 дугаартай 6 дээр одоо урагшилж байна. Түүний урал дээр араас одоо нэлээд зүтгээтэй орж ирж уралдсан өлзий эзэмэн яаж отгон мөнхийн одоо алагдаг одоо урагшлаад байгаа. За ингээд одоо хурдан дагны уралдааныг одоо шаргадаг одоо хөтөлсөн байна. За Дундгой аймгийн Гурван сайхан сумын яаж бүдэрэгчийн сугрын бүдэрэгчийн хонгордог наадлын урдаа уршилж байгаа бол цаатлан уршилж байгаа наадлын болохтой зэрэг Гурван сайхан сумын яаж Гамбатын Батлгэрийн одоо хурдан шаргадаг одоо уршилж байгаа. 3 дээр үлзий цүмэж ташилбарын одоо шаргадаг, 4 дээр Дундгой аймгийн Үзээсмийн сайн хүүгийн Бацгийн одоо хурдан хөрөн даг 5 6-гийн бөөрөн дээр болохтой зэрэг үлзээсмэж отхон мөнхийн одоо хул алаг залагдаг. За цаатал нь одоо явж байгаа алагдаг бол одоо Дундгой аймгийн Гурван сайхны урд морин спорт баяж тоолмын төлөвлөгөн отхон дэлгэрийн одоо бүрэн отхон дэлгэрийн одоо хурдан алагдаг гэсэн. За ингээд эдгээр даагнууд өнөөдрийн энэ баярын наадмын хурдан даагны уралдааныг одоо хөтөлсөн нэлээд одоо сайхан зүтгээтэй урагшилж байна. За ингээд одоо техникийн саатал гаргаад одоо үзүүрийн даагнуудыг одоо барайг бол манай зурлаачид бол авч чадаагүй юм байлээ. Ингээд хурдан дааг барайнд орж ирэхэд Дундгой аймгийн Гурван сайхан сумын яаж сугрын бүдэрэгчийн хурдан хонгор дааг төрүүлж за Гурван сайхан сумж Гамбатын Батлгэрийн шаргадаг ам үзмэнд урдалж Дундгой аймгийн сайн цагаан сумж сайн хүүгийн Бацгийн хулдаг хонгор дааг айргийн 3 дуудуулж Гурван сайхан сумын яаж отхон дэлгэрийн алагдаг айргийн 4 дуудаа хурдуулсан болвол за үлзийтийн одоо отон мөнхийн одоо хурдан алагдаг одоо айргийн 5 дуудаа хурдуулсан юм шиг байгаа маа. Дундгой аймгийн Гурван сайхан сумын албарт бүдэрэгчийн аман гүзөнд Дундгой аймгийн Гурван сайхан сумын Гамбатын Батлгэрийн шар аргийн 4 Дундгой аймгийн сайн цагаан сумын Бацгийн хул аргийн 4 Дундгой аймгийн Гурван сайхан сумын отхон дэлгэрийн алаг аргийн 5 Дундгой аймгийн үлзий сумын king алаг эдгээр хөлгүүдэн ангад За төрлөх сумынхаа түүхэн 95 жилийн алтан гадсмын одонгийн медаль наадамд үнэхээр сайхан наадаж 2 төрөнийг ариг хүртлээ баяр хүргэе. За баярлалаа. Энэ баяр наадмын мэндийг хүргэе. Малчин телевизийг үзэн суугаа үзэж болонд өөрийгөө сайхан танилцуулъя. За би Дундгой аймгийн Гурван сайхан сумын уугуул иргэн сугрын бүдэрэгчээ гэдэг хүн байна. Сумын алдартай байсан. За 2 төрөнийг ариг хүртлээ шүү дээ. Одоо мордынхоо бүрээнүүдийнхээ удам өгчлийг цаанаас нь эхлээд танилцуулаа явуулъя. За хамгийн залуу зэр тал зүүр байна. Миний найз Алтан гэрлийн барахаас над бэлгэлсэн. Тийм үрээ байгаа. Дааганд үлгэлээд Ноднын шүдлэн дан Дундгой аймгийн баяр наадамд амун хөзөө дэлгэр цаг сумын наадамд 3-та Өлзийт сумын наадамд амун үзүүдэж тийм амжилт гаргасан. За энэ хүрүүрэн болохоор Нодны даагандаа
Дундгой аймагт 7-д ороод Өлжид суманд муу зүйдээд дэлгэр цаг цомд төрүүлээд аваа наадмуудад төрүүлсэн тийм амжилттай. Унгаа дуу хөрий. Энэ хонгор дааг нь бас миний унгаа дуу. Энэ шүдлүүрээ хонгор даага ер нь нэг эцэгтэй. Эцэг нь энэ хинтий гаралтай хураазраг байдаг. Хоёр их нь бол ондоо онгон гүнүүд байгаа. За дараа чи наадмуудаа хаашаа явж наадыг гэж бодож байна. За одоо тэгээд Дундгой аймгийн наадмд заримдаа. За өнөөдөр тэгээд түүхээ байгаа тэмдэглэж байгаа гурван сайханчуудаа нэг сайхан баяр наадмын мэдлэгээ дэвшүүлээ. За тэгээ өнөөдөр 95 жилийнхээ ойг болон Алтан газаан авсныхаа юуг тэмдэглэж байгаа сумынхаа ард иргэнд бүгд сайхан наадаарай. Өхөн хүчтэй морин хурдан байгаарай гэж өрөөе дөө. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Өсвөрлөндөө өөрийнхөө сайхан би Дундгой аймгийн гурван сайхны гамбтын мэтлэг гэдэг. За шаргад байхна өнөөдөр сумынхаа ойд амуу үзүүлээ. Наа тэглээ. Мөчлөхийн талаар сайхан үзүүлэлт танилцуулсан. Энэ миний өөрийн унгат. Энэ жил эхний уралдаан нь. Энэ жил 3 суманд 2 амуудад нэг төрүүлж байна. За өнөөдөр түүхээ байгаа тэмцээ сумынхаа зоолондоо нэг сайхан баяр наадмын мэдлэгээ дэвшүүлээ. За нийт 3 сайханчуудаа 95 жилийн халуун бэрэмийн төргий. За 3 сайхан сумын Морин спорт байшин тэргүй маань өнөөдөр 2 дахь хайрыг авч байна. Нэг түрүүнийг хайрыг. За сайхан төрж өссөн нутагтаа ирээд нэг төрөө 6 төрүүлгээд унган дагаа хайрагдуулаад сайхан наадж байна. Тэгээд нутгийн зан олон миний нутгийн хөдөлмөрч ард түмэн та бүхэндээ 3 сайхан сум байгуулагдсан 95 жилийн ойн баяр, ардын өсвөлийн 98 жилийн ойн баяр наадам мөн Алтан газар авсан энэ сайхан медалга наадамд баяр наадмын мэндийг хүргэж та бүхэн сайхан надаарай гэж хүсэж байна. Дагныхаа удам өгчлөг бас үзлэлөндөө нэг. За энэ миний унган даа байгаамаа. Тэгээд энэ их тал нь болох юм бол манай энэ 3 сайхан сумын Хэлгэнбэр гэдний Алтрын Булганбаатар гэж миний нэг найзын хөшөө хадууны хөшөлтэй.
Алтан гад содонд гурван сайхан сумын 95 жилийн ам баяр наадмын хүчит бүхий барилдаанд 64 хүчтэн зодголсноос Архангай аймгийн Хайрхан сумын харьяат сумын зан мөн 2, Дундгой аймгийн Эрдэнэдалай сумын харьяат сумын зан Чойж сүрэнгээр 6 даван дөрвөллээ. Гурван сайхан сумын засаг дарга Лочингийн Үлзий бат иргэдийн хурлын дарга Равжхан Сүхбаатар нар төрүүлж үзүүлсэн бөхчүүд болон цолгүй залуу бөхчүүдийн барилдааг өсвөрийн барилдаанд төрүүлсэн бөхчүүдийн шагналыг гартуулж байна. За нийт гурван сайхан сумын уугуул гурван сайхан сумынхаа хөдөлмөрч ард түмэндээ гурван сайхан сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн Алтан гад содонны Мэлалга баяр наадмын мэндийг нийт уяачдынхаа өмнөөс болон сайхны урд мөрөн спорт уяачдын холбооны хамт олонны зүгээс та бүхэндээ сайхан наадаарай гэж хүсэн өрөөж байна. За ингээд манай гурван сайхан сумын сайхны урд мөрөн спорт уяачдын холбоо мөн одоо хүрэлцэн ирсэн малчин телевизийн хамт олон засаг даргын тамгын газар бид бүгд 95 жилийн Алтан гадсан Мэлалга наад баяр наадмаа амжилттай сайхан тэмдэглэн өнгөрүүллээ. Ингээд хурдан мөрний уралдааныг манай мөрөн спорт уяачдын холбоо хамтарч сайхан зохион байгууллаа. Ингээд сайхны урд мөрөн спорт уяачдын холбооны уяачд маань жил жилээс бас амжилт мөн уяа соёлгоороо бас улам их ахиж төвштэй байна. Энэ жилийнхээ баяр наадмаар бид одоо 4 айрыг аваад байна. Үүний дотроос гурван сайхан сумын суугаант багийн уяач эс өдрөгчаа маань 2 төрүүлж биднийг бас баярлууллаа. Ингээд бас бид уяачд бид бол бас хамтын хүч эвлэлтэнд нэгдэж одоо бас мөр малаа уйдаг энэ шин цагийн уяа соёлгонд бас хамтарч орж байна. Тэгээд бас манай сумын залуучууд манай уяачд маань сүүлийн үед бас адууны хаан цус сэлбэх хурдан өгшлийн адууг зүүн Сүхбаатар мөн одоо Дорнот аймагуудаас бас авч манай залуу уяачд бас нэлээд төрж гарч байна. Юунд бол одоо бид бүхэн баяртай байна. Ингээд бас энэхүү арга хэмжээ энэ баяр наадамд бас манай уяачд жилээс бол одоо энэ баяр наадмын зохион байгуулалтанд маш идэвхтэй оролцлоо. Ингээд мөн одоо гадна зэрэгэлдээ сумдаас ирсэн Дундгой аймгийн нийт уяачдаа маш их баярлалаа. Та бүхний маань энэ жилийн үйсэн хүлэг урган одоо олон сайхан баяр наадмууд хүлээж байна та бүхнийг. Тэгээ энэ олон баяр наадмуудад олон айраг төрөө авах болтугай. Ингээд Дундгой аймгийн энэ одоо сумдын баяр наадмын бол одоо хамгийн одоо эхэлж болж байгаа энэ баяр наадамд манай уяачд маань маш сайн оролцлоо гэж бодож байна. Манай суманд бол 4 гал байдаг. 4 галаас манай 4 бригад нэг гал байдаг л да. Тэгээд манай 4 бригадаас манай Чулуут бригадын маань уяачд маань бас энэ баяр наадмаа хүндэтгэж их сайхан өргөн дэлгэр бүгдээрээ одоо бөөгнөрөн энэ зуны уяагаа хийж за тэгээд одоо бас их сайхан шинэ асраан зоож сумынхаа ард түмэн бас мөн уяачдаа оруулж мөн одоо сайхан ийм өргөн дэлгэр оролцож байгаад бас Чулуут бригадын уяачдаа бас цааш нь олон айраг төрөө авах болтугай. Мөн одоо та бүхний итгэл мөн одоо энэ хамтын хүчийг чинь бас энэ хурдан мөр гэдэг бол үргэлж та бүхнийг ивэх болно. Та бүхэн бас улам цаашдаа сайн идэвхтэй сайхан энэ наадамдаа өргөн дэлгэр оролцоорой гэж хүсэж байна. Гурван сайхан сум түүхэд 95 жилийнхаа ойг үндэсний их бүтээн байгуулалтын эснийхаа 5 жилийн ойг төр засгаас үнэлж бидний амжилтыг үнэлж Алтан гад содонгоор мялаасныхаа Мэлалгын ойг өнөөдөр ёсол төгөлдөр сайхан тэмдэглэлээ. Гурван сайханчууд өнөөдөр энэ их хүндэтгэл ёслол энэ их бай шагналыг үнэ хүндэтгэн хүлээж авч асар их өндөр их хариуцлага хүлээж байгаагаа их ойлгож байна. Бид цаашид улам Монголын бүх сумдад үлгэр жишээ үзүүлэх чиглэлээр асар их ажил хийж улам манлайлагч байх болно гэдгээ итгэл төгс хэлж байна. Гурван сайхан зүү сайхан наадлаа. Наадам сайхан боллоо.
Монголын үндэсний малчин телевизийн уран бүтээлчд бид бүхэн сэтгүүлчийн томилолт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа түүхэн 95 жилийн их бүтээн байгуулалт хийгдсэний 5 жилийн төрийн дээд алтан гац содонгоор шагнагдсаныхаа мэлалга баяр наадмыг хийж байгаа Дундгов аймгийн 3 сайхан сумаас үзэгч та бүхэндээ хүргэлээ. Дараагийн дугаараар өргөн уулзтлаа. Баяртай ирхэн үзэгчтэй.